За сайн байцгаана уу? Английн Лондонтоос нямдлэгэр мэнчилж байна. Монгол улсын нийслэлд Улаанбаатар хотоос мөнх дэлгэр мэдчилж байна. За, ингээд өнөөдөр Монголоо ярьсан Монгол ярилцсан 29-р удаагийн дугаард хүндтэй зочин өрж ирүүлсэн байгаа. Соёлын өвийн талаар та юу мэдэх вэ? Зүгээр ярилцахаар соёлын өвийн үндэсний төвийн захирал доктор Г.Энхбаттайгаа өрж ирүүлсэн байгаамаа. За, ингээд Г.Энхбаттай энэ өдрийг мэдээ. За, сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн энэ оройн мэндийг хүргэе. Оройн мэндийг хүргэе. За, тэгэхээр одоо өнөөдөр бид нэр соёлын үеийн талаар та юу мэдэх вэ гэсэн сэдвийн дор ярилцах чагаа. Тэгэхээр эхний асуултаа бол би Инхти зочныгаа та ер нь өөрийнхөө ажил мэргэжлийн талаар энэ үзэж байгаа сонсож байгаа хүмүүстэй давж танилцуулна уу гэж хүсэж байна. За, баярлалаа. Тэгэхээр би 1992-оос 1996 онд одоогийнхоор бол соёлын үлгийн их сургууль, тухайн үеийн соёлын сургуулийн музей судлалын ангийг Монголд анхны одоо музей болгосон үеийн бэлтгэгдсэн цаг үед бол төгссөн. Ингээд 1996 оноос хойш одоо тухайн үеийн соёлын яамны харьяа соёлын өвийн төв гэж байгуулга байлаа. Энэ байгууллагад мэрэгжлтнэр анх ажлын гарагаа эхлээд тэгээ одоо өнөөдрийн 2020 он хүртэл тасралтгүй энэ төвдөө ажиллаж байна. Тэгэхээр миний одоо гол мэрэгжил бол музей судлаач. А яг одоо ажилласан салбар бол музей хэр хөдөө оршиж байгаа түүх зүйлийн үл хөдлөх дурсгал гэж нэрлэгддэг нөгөө эртний хотын суурин, бууц, булш, хадны зургийг бүртгэх, хамгаалах. За сүүлийн үед бол соёлын бит бус өв гэдэг нэг өвлөг уламжлагч хүнтэйгээ холбогддог ардын язгуур урлаг, ардын мэдлэг арга ухаан гэдэг ингээд соёлын өвийн бүхий л одоо салбарын чиглэлээр хадгалж хамгаалах энэ чиглэлээр ингээд ажиллаж явж байгаа. Ийм одоо төрийн үйлчлэгээний соёл урлагийн төрийн үйлчлэгээний албаагч байна. За, баярлалаа. Маш удаан хугацаанд та энэ салбартаа тий төгсөөл ажиллана, тасралтгүй ажилласан гэдэг нь маш сайхан онцлог байна л да. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг маань яг үзэгчтэй зориулдаа дэлхийн өв тэр дундаа Монголын соёлын өв гэдэг юу юм бэ? Энийг бид нар яагаад мэдэх учиртай вэ гэдэг талаар ярилцахаар бид зэгсэн байгаа. Тэгээд та бидэнд соёлын өв гэдэг юу вэ? Тэр дундаа соёлын бит болон бит бус өв гэдэг зүйлийн талаар тодорхойлж өгдөг тийм. Яг юуг өв гэж хэлээд байгаа юм бэ гэдгийг тодорхойлж хэлнэ үү? За, тэгэхээр би бол үзэгчдэд сонсогчдод зориулаад бол маш энгийн одоо үг хэллэгээр нь томьёолж хэлье гэж бодож байна. Манай соёлын үеийг хамгаалах тухай хуулинд бол маш том одоо хуулийн нэр томьёолол байж байдаг. Тэгэхээр өнөөдрийн одоо бидний амьдарч байгаа энэ цаг үе мань өөрөөсөө бид нар соёлын үеийг бүтээж байгаа улсууд. Өчигдрийн амьдрал, нэгэн жилийн амьдрал, 5 жилийн өмнөх амьдрал бидэд соёлын үеийг бүтээсэн юм усууд байгаа байхгүй юу? Тийм учраас бидний өнгөрсөн юм бүхэн за яг хуулийн дээр байдаг үг хэллэгээр бол түүхэн тодорхой орн зай цаг хугацааг төлөөлж чадах байгаль, нийгэм, шинжлэх ухааны үн цэнтэй ийм одоо мэдлэг, ийм одоо үлдээсэн ямар нэгэн одоо биетэй идэвхтэй зүйлсийг л бид нар соёлын өв гэж ерөнхийд нь томьёолж байгаа юм. Тэгэхээр соёлын өв маань дотроо соёлын бит өв, соёлын бит бус өв гэж ингэж олон улсынхаа ЮНЕСКОгийн конвенцийн зарчмаар нь ангилагддаг. Соёлын бит өв маань дотроо түүх соёлын хөдлөх дурсгалт зүйл буюу өнөөдрийн бидний сайн мэдэх музейн үзмөрүүд, хой хүмүүсийн гар дээр байгаа эдүүлгийн зүйлсүүд, бурхан одоо шашны шүтээнүүд, шашны эдүүлгийн зүйлс шүтээн бурхтууд байдаг юм уу? Ийм зүйлүүдийг бол бид нар авч яваад нэг хөдлөгж болдог, зөөж болдог зүйлээр нь хөдлөх дурсгал зүйл гэж олон улсад энэ нэршлэр нь манай Монгол улс бас нэрлдэг. За, YouTube маань хөдлөх дурсгал зүйл. Дахиад нөгөө нэг англи нь болохоор үл хөдлөх дурсгал гэж ангилж байгаа. Үл хөдлөх дурсгал гэдэг маань хээр хөдөө байгаа хөдөлдөггүй нөгөө бол ширгсүүр, хүн чулуун хөшөө, бугун чулуун хөшөө, эртний хотын туур, үлдэгдлүүд гэд энэ дурсгалыг бид нар түүх соёлын үлд хөдлөх дурсгалд хамаатуулж авч үздэг. За, соёлын бит бус өв гэдэг маань өөрөө хүнээрээ дамжигдчих ирдэг. Одоо энэ Монгол үндэстэн, туурхтан, ухсаатны бүлгүүдийн
энэ олон мянган жил бүтээн бий болгосон амьдрал ахуйтайгаа байгаль орчинтойгоо зохицсон амьдарч байгаа энэ одоо их мэдлэг арга ухаан дуу хөгжим тийм ээ сүсэг бишрэл энэ бүгдийг бол соёлын бит босоо гэж ингэж ангилж байгаа тийм. За ерөнхийд нь бол энэ өвийн талаар бол ингэж одоо ангилж байна гэж тийм. За тэгэхээр ялцж байхгүй бид нар бол их агуу өв соёлтой ард түмэн гэдэг нь бол харагддаг л да. Тэгээд энэ ярилцлагын явцад ч гэсэн энэ талаар нэлээд тодорхой мэдлэгүүд, мэдээллүүд та бүхэнд маань үзэж байгаа, сонсож байгаа түмэнд маань очих байхаа гэж найдаж байна. За энэ дээр би бас нэг юм тодруулж асуумаар байна л да. Сүүлийн үед бол ер нь ингээд аливаа улс оронд байдаг л да түүхийн дурсгалт байшингууд, цогцолбрууд ингээд янз бүрийн юм түүхийн дурсгалтай эдвэлгийн одоо тийм зүйлүүд байдаг. Гэхдээ манай орны хувьд ингээд аваад үзэхээр зэрэг яг ингээд түүхийн дурсгалт болох тийм байшин барилгууд маань ингээд яг тэр дурсгалт байдлаараа биш нэг юм түрээсийн байрч болох жишээтэй юм уу те скул бизнесийн зорилгоор ашиглагдах жишээтэй ийм юмнуудыг түгээмэл ажиглагддаг л да яг бодит байдал дээр. Тэгэхээр энэ тал дээр энэ одоо энэ хадгалалт хамгаалтын байдал энэ дээр ер нь ямар зүйлүүдийг анхаарч хийх ёстой юм ер нь та бүхэн ямар бодлого баримтлж ажилладаг вэ? За тэгэхээр дурсгалт урам барилга гэдэг ихэр энэ өөрөө суурин одоо соёлын иргэншлийн нэг одоо том илэрхийлэл болж харагддаг. Одоо олон улсад бол манай улс төсөл мөн ялгаахгүй. Тэгэхээр бид бол одоо хэдийгээр нүүдлийн мал аж ахуйтай нүүдэлчин ард түмэн боловч түүхийнхээ олон цаг үед бол ийм хот суурингуудыг бүтээн босгож тэнд тодорхой цаг хугацаагаар амьдарч байсан ийм түүхтэй. Тэгэхээр яг өнөөдрийн одоо энэ ярьж байгаас одоо яг энэ өнцгийн хүрээнд бол Монгол улсад өнөөдрийн байдлаар бол нэг 7-800 орчим одоо эртний хотын туур за үлдэгдэл сүм хийд гэдэг үсэх юм бол манай бүтэц мэдээллийн санд бол нэг 2000 орчим ийм дурсгалт уран барилгатай холбогдтой мэдээллийн сан бүтэгдсэн байгаа юм. За тэгэхээр бол соёлын өвд энэ одоо ашиглаг барилга байшинг яаж одоо тооцох ёстой юм бэ гэдэг энэ шалгуур бол бас байна л да. Тэгэхээр юу гэдгийг түрүүний хэлдэг барилга архитектурын хэв шинж хийцлэл энэ одоо дизайн урлаг талаас ямар одоо ийм бүс нутгийн юм уу дэлхийн юм уу үндэсний хэмжээний онцлогтой юм бэ? Түүхийн цаг үеийг одоо тодорхойлж чадаж байна уу? За зарим нэгэн орн бол шууд 1500-ад оны үеийн дурсгалыг бол автоматар шууд одоо соёлын юм болно. 1800-д баригдсан болоо шууд уран барилга болно гэдэг ингээд онцгаар нь заасан байдаг. Манай хувьд бол онцэг байхгүй. Гэхдээ бид нар 1965 оноос өмнө баригдсан түрүүний хилдэг одоо ийм шилдэг архитекторч хүн юм уу? Ямар нэгэн элемент нь маш одоо ийм онцлог байх юм бол энийг бид нар соёлын өвд авч үзнэ. Дээрэс нь барилгынх нь одоо материалынх нь үн цэнэ нь ямар үнцэнтэй материалаар барьсан юм уу? Зүгээр л одоо ингээд мод нийлүүлээд барьчихсан юм уу? Барилгын одоо барилга архитектурын маш их олон одоо энэ урсгалууд байна шүү дээ тийм неоклассизм өөр юу гэдгийг тийм ээ энэ одоо төлөөлөл нь манай Монгол үндэснийхээ барилгын элементүүдтэй хосолсон ийм одоо өрмөц дүр төрхийг гаргаж ирсэн юм уу гэдээ ингээд нэлээд олон шалгууруудаар бол энэ одоо барилгыг соёлыг болгодог. За яг таны одоо асуусан нямдлагын асуусан асуултын хүрээнд бол өнөөдрийн одоо энэ Улаанбаатар зочд буудлын юм уу за улсын дуу бичгийн эдмийн чуулгач юм уу гэдэг 1940 50 60-ад оны үед баригдсан зарим нэгэн барилгууд бол соёлын өв болох шалгуурлуугаа бол ойртоод явж байгаа. Ойртож байгаа. Хараахан тэрийг бол одоо яг соёлын өв гэдэг ингээд жагсаалтанд оролцсон зүйл алга байна. Зарим нэгэн тохиолдолд нь ч орсон зүйлүүд байгаа. Тэгэхээр өнөөдөр эдгээр дурсгалуудаа жагсаалтанд оруулахын тулд судалгаа шинжилгээний байгууллага нь маш сайн судалгаагаа хийгээд нотлоод тэгээд тэрийг нь ард түмний хүлийн зөвшөөрөөд тэгэд тэр одоо тэнд амьдарч байгаа усууд нь бид нар ийм үнцэнтэй барилгын ойр орчинд амьдарч байгаа учраас бид нар энийг хамгаалъя, өвдөө бүртгүүлэе гэдэг энэ одоо олон нийтийн одоо бас хүсэл эрмэлзэлтэн тэр дотор тусгагдаад тэгээ хуулиараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаад одоо хамгаалтандаа авах соёлын яам нь одоо хуулиараа бас иргэцийн хувьд хамгаалтанд авах бүр хамгийн өндөр түвшингийн хамгаалт нь бол Монгол улсын засгийн газар улсын хамгаалалт нь боёо нэгдүгээр зэрэгтэн хамгаалалтанд авах гэдэг англиийнхаа дагуу орох их нь бол нийтдээ л явж байгаа юм зүйл байгаа юм. Тийм учраас хүний харах өнцгөөс энэ соёлын өвөө өнөөдөр хэрэглэгдэж байгаа байшин уу гэдгээ бол англиж харж үзэх
Тэр нь бизнесийн зорилгоороо бас их төрхийн одоо өөрчлөх байдаг ч юм уу. Энэ чиглэлээр бол бас ингээд хоорондоо механизм үүсгэх бол шаардлага байгаад байгаа маа. Тэгэхээр яг одоо жишээ нь эртний хотууд сүүлийн одоо сая 20 он гэхэд жишээ нь хар орон дээр эртний хот илэрлээ гэл тээ нэгэн шуугласан шүү дээ. Жишээ нь хар болгосч гэдэг юм дээ. Энэ өөрө түүхэн дурсгалт одоо байшин барилга байсан байж таарна. Гэтэл одоо энэ дээр одоо манай бол сүүлийн хэдэн жил одоо юу гэл тээ уул уурхай алт гэл нэгэн шуугч ин тээ одоо маш одоо эмх замбраагүй галрын их тээ орон нутгийн газруудыг одоо хулт хөвчин. Гэтэл тэр хичнээн одоо археологийн тээ чухал олдоврууд байгаа хэсгийг нь одоо яаж орон нутгаар хамтарч хамгаалдаг юм бэ? Танайх бол одоо судалдаг юм байна. За мөн тэр гарч ирсэн юу одоо юунууд тий өвөдийг бүртгэдэг юм байна. Хамгаалалт нь ямар байдлаар явдаг юм болов? Тэгэхээр нөгөө соёлын үеийг хадгалж хамгаалах гэдэг энэ ерөнхийн нэг хоёр одоо үг дотор болвол бүртгэх, сэргээн засварлах, аялал жуулчлалын байгууллагад гэрээгээр эзэмшүүлэх энтэргээд маш олон одоо зүйлүүд бол энэ хадгалт хамгаалт гэдэг агуулга дотор бол багтж байгаа юм аа. Тэгэхээр эхлээд нэгдүгээр нэг номерт бол Монгол улс өөрөө хичнээн тооны соёлын өв дурсгалтай юм бэ гэдэг мэдээллийн систем тоонууд нь аймаг аймагаараа дурсгалынхаа төрөл төрлөөрөө гарч ирэх ёстой. Энийг бид нар бол анх 2015 онд улсын хэмжээнд ийм үзлэг зохион байгуулад ингээд бид нар бүртгэлийн програм хийгээд ингээд өнөөдөр бол тоон дүнгээ гаргаад ирсэн. Энэ дурсгалуудаас улс алиг нь эхэлж хамгаалах юм бэ? Газар зохион байгуулалтын төлөвлөгөөний дотроо алиг нь бид нар уул уурхай орохгүй, зам орохгүй, дэд бүтцийн нөлөөнд автахгүйгээр хамгаалах ёстой мэй гэдэг ийм платформо гарах ёстой. Одоо газрын харилцаа геото зэрэг зүүн газар хамтраад өнөөдөр чинь бид нар усаа тоолт, ойм одоо тоолтсон, амттай тоолж штэ. Тэгэхээр соёлын өвөө тоолоод ийм тоон дүнгээ гаргах ёстой. Энэ тоон дүн гарч иж аймаг нь яг юугаа хамгаалах юм? Ямар дурсгалаа хамгаалах юм? Сум нь ямар дурсгалаа хамгаалах юм? Улс нь өөрөө шууд ямар дурсгалаа хамгаалах юм бэ гэдэг эрх зүйн ангилал нь хуулийн дээрэ гарч ирсэн. За өнөөдөр энийг хийхэд дэгвэл одоо төсөв нь ямар байгаа юм? Тэрийг одоо хамгаалах боловсон хүч нь ямар байгаа юм бэ гэдэг дээр асуудал жахан үүсэт байгаа байхгүй юу? Тэгэхээр мэн хамгаалах сайхан санаачлах байлаа гэхэд тэнд ажилладаг боловсон хүчин мэргэжлийн байгууллага нь Монгол Улсын хэмжээнд маш цөөх юм уу байхгүй байх юм бол тэрийг бид нэр хамгаалах гэд хийл одоо ингээд мөрөөдөл яваад байна тийм ээ. Төсвийн тэн тавьж өгөхгүй байх юм бол төсвгүй хүмүүс яаж хамгаалах юм гээд альва юм ингээд хоорондын шүтэлцээ холбоотой салбар хоорондын үйл ажиллагаанууд гэдэг ингээд маш олон зүйлүүдээс энэ соёлын үеийг хамгаалах үйл ажиллагаа маань төгс төгөлдөр харагддаг учраас зөвхөн хамгаална гэдэг нь соёлын яам соёлын үеийн ажил биш бүх салбаруудын ажиллагаа л гэж би хэлэх гээд байна. Зөв. А энэ дэх тодорхойлоод нэг юм суугаад та одоо ингээд манад чинь дархан цаацтай төгс соёлын газар дурсгалууд нэлээд байдгаа гэх тэрэн дээр нэг хамгийн тод жишээ ноён уулын жишээ байна л да. Нэг хэсэг чинь улс төрийн зорилгоор энэ одоо ингээд лицензийн өгчтэй энэ манай хаадын тэнд буш бунхан их байгаа түүхийн дурсгал зүйлүүд энд бий. Тэгэхэд яагаад энийг одоо ингэж анхаардаг юм бэ гэвэл ингээд олны дунд нэлээ их тэмцэл хөдөлгөөж болсон. Тэгээд их яриа болсон шүү дээ ер нь энэ дэр хүн болгон батж байгаа хта. Тэгэхээр энэний одоо яг тэр танаа байгууллагатай холбоотой одоо яг тэр ямар одоо төгс соёлын дурсгал зүйлүүд тэнд байна. Тэгэд энийг улсын зүгээс яаж тэрийг одоо хадгалж хамгаалах тийм бодлого баримтлчихیں۔ Тэр талаар нь мэдээлэл өгч. За би товчхон одоо танилцуулахыг зорё. За энэ ноён уулын одоо булш болвол анх манай Монгол улс чинь 1921 онд одоо ардын хувьсгал яснаас хойш тухайн үеийн содөр бичгийн хүрээлэнгээс ямар ямар дурсгалыг хамгаалах вэ гэдэг жагсаалтууд нь бүр дээр үеэс одоо гарч ирсэн байдаг хөөхгүй 100 жил 100 жил болчлоо шүү дээ угаасаа тийм ээ. Тэр үед бол энэ ноён уулын булшны асуудал тухайн үед л бас яригдж ирсэн. Жагсаалтанд нь бас ингээд орж ирсэн. Тэгэхээр бол Монгол улс түүхэндээ бол 6 удаа засгийн газар нь эрх зүйн хамгаалтын жагсаалтыг ингэж шинчилж баталж ирсэн байдаг. Тэр нь 6 удаагийн шинчилтэнд ноён уул бол зургуулаад эрх зүйн хамгаалтанд орж ирсэн. За тэгэхээр бол уул уурхайч нь өөрөө 1990-ад оны одоо дунд сүүл үеэс хүчтэй эхэллээ шүү дээ. Өмнө нь социализмын үед бол төлөвлөлтэйгээр хийдэг байсан тийм ээ. Ингээд ирэхээр нөгөө салбар хоорондын хамтын ажиллагааны механизм нь жоохон сулрсан энэ цаг үед хүм болгон нөгөө зах зээлийн эдийн засаг яриад соёлын үеийг жоохон хойш нь тавьсан үед
зарим нэгэн лицензиуд бол тэр ойр орчмын дурсгалуудаар нь бол ологдсон байдаг. Одоо ч тэр нь бол тодорхой хэмжээнд байж байгаа. Тэгэхээр яг өнөөдөр ноён уулын дээр уулын булшинд буюу хүнүүгийн булшин дээр очиж ухцсан зүйл бол байхгүй. Ойр орчимд нь 15 км 20 км-т байгаа нөгөө нөлөөллийн гэдэг юм ойр орчмын талбайд нь тэр малтууд яваад ирэхээр тэр нь өөрөө эргээд ирээдүйд тэр дурсгалт сөрөг нөлөө үзүүлж болзошгүй. Тэр одоо дэлбэлдэг юм уу юу гэдэг юм тиймээ энд нь нөлөөж болзошгүй гэдэг үүднээс бол жоохон маргаан дэгдсэн. А тэгээд энийг бол засгийн газар харин авч үзээд ноён уулын хамгаалтын бүсийг бол томсгоод тэгээд тэнд бол яг хамгаалтын бүсд бол уул уурхайн үйл ажиллагаа явуулахыг бол хориглчихсан. Тэгэхээр бол нөгөө төрний миний хэлдэг газрын арилцаг геодез зургийн газар бол энэнийг нөлөөллийн бүсээ тогтоогоод ингээд одоо тэнд бол эрсдэл бол хадсан гоо баг байгаа. Гэхдээ тэр эрсдэл нь шууд эрсдэл биш, магадгүй ирээдүйд дам нөлөөллөөр бол бас эрсдэл үүсч болзошгүй гэсэн юм л асуудал байхдаг. За энэ дээр дахиад нэг юм нэмээ асуучих. Тэгэхээр тэр одоо жишээлбэл энэ түүхийн дурсгалт гэдэг байгаа тэр юмнууд чи ер нь яагаад биднэрт хэрэгтэй? Одоо тэнд юу байгаад байгаа гэдэг ч юм уу бас нэг юм асуулт байж болно шүү тийм ээ. Тийм ер нь бол чи бол бид бол Монгол орон маш их түүх соёлын одоо арван өв сонтой баялагтай гэж байгаа шүү. Тэгвэл манай одоо Монгол энэ улсад байгаа соёлын өвүүд өөрөө зөвхөн Монголдоо биш бүс нутагта дэлхийд тахны ямар үнцэнтэй юм бэ гэдгийг шинжлэх ухааны одоо судлаач байгууллагууд нь нотлоод байна шүү. Жишээлбэл одоо юу гэдгийг чулуун зэвсгийн дурсгалт газар бол Монгол оронд тодорхой хэмжээгээр байна. Гэтэл өнөөдөр дэлхийн олон улсад чулуун зэвсэг буюу эртний хүн одоо бий болсон соёлт хүн одоо бий болсон газар бол хоёрхан газар байна шүү. Нэг нь Африк, нөгөөх нь Төв Аз, үүн дотор Монгол. Одоо Америк эрдэмтэн Осборн бүр ингээд нотолцсон. Тэгэхээр чинь дэлхийн одоо хэмжээнд анхны соёлт хүн төрлөктөн бий болсон чулуун зэвсгийг ашиглаж сурсан газрын нэг нь Монгол улс. Тэгээд тэр чулуун зэвсгийг үйлдвэрлэжсэн хийжсэн газар нь өнөөдөр одоо юу гэдгийг байж байгаа тохиолдолд бид нар өнөөдөр бол гэж одоо юу гэдгийг омших ёстой байхгүй юу гэдэг ч юм уу. Хүннүү гэдэг одоо энэ эзэнт гүрэн чинь өөрөө тухайн үед бол одоо дэлхийн хэмжээний том эзэнт улсыг байгуулсан энэ улсын соёлын хаадлих нь одоо онгон шарилн тэр одоо ноён уулын байгаа учраас тэр нь өөрөө одоо хүндэтгэлтэй газар байхгүй юу. Тийм учраас одоо тэндээс гарч ирсэн олдор бол хүнүүгийн үеийн хаад ноёдын хэрэгжилж исэн хувцас хунар хэрэглэн ямар одоо технологи ямар одоо тухайн үеийнхээ одоо урлагийн техник технологийн өндөр одоо соёлтой байсан бэ гэдгийг бусад одоо газар усуудаа харьцуулж судлахад үнцэнтэй олдор болж байна. Энэнгээрэл бид нар одоо өмгшиж бахархах ёстой гэдэг ерөнхий нэг агуулга байна. А тэгэхээр бас нэг юм байна. Уучлаарай. Юу одоо жишээлх юм бол сүүлийн үед чинь нэг түүхийн холбоотойгоор те бусад улс үндэстнүүд бид нар бас Монголын одоо хаадууд энэ тэмдгүүл байсан л да тэрнтэй холбоотой нэг юм түүх булаацлах нэг юм гараад байгаа шүү дээ. Тэгвэл тэрэнд нэг юм судалгааны материал болж өгөх юм байна гэсэн үг те. Тийм шүү дээ. Өнөөдөр Чингис хааныг одоо хичнээн хүн одоо хувааж авахыг сонирхож чинь те. Тэгэхээр чинь одоо ингээл түүхэл түүхэл байх шүү дээ. Түүхийг хамгийн гол нь түүхчт нь одоо ялангуяа тэр үндэсний хэмжээний түүхчт нь нотлоод тэрийгэ хүлэн зөвшөөрүүлж чадчихж байгаа учраас бид нар аль болох түүхчт маань нэгдэлтэй түүхчт маань бол одоо үнцэнтэй материал гаргаж ирж штэ. Тэгэхгүй л одоо зарим тохиолдолд Чингис хаан чи ер нь түүхэн хүн байсан ч юм уу Монголын нуус товчоо зүгээр зохиолч юм уу гэд хүмүүс хүртэл одоо эргэлзэж эхэлж байгаа тийм хандлагууд бас байдаг л да. Тэгэхээр бол аливаа юм чинь өөрөө сурвалжийн баталгаатай түүхэн дээр батлагдана. Тэр нь өөрөө хий нөгөө байгаль орчин газрынхаа нэр томьёо бүх юмдаа батлагдаж байгаа учраас өнөөдөр хэрвэл зохиол байсан бол юу гэж тэр хэрлэнгийн нэр онон тэ одоо Монгол улсын газар нутгийн одоогийн нэлэгдэж байгаа нэрүүдийг хэн зохиож ярих вэ? Тийм учраас тэрнгүүрэг үнцэнтэй болоод байгаа. Таны саяны ярианаас нэг чухал үг надад сонсогдлоо. Юу вэ гэхээр үнцэнжүүлэх гэдэг үг гарч ирлээ тий. Тэгэхээр дэлхийн өвчвэй, соёлын өвчвэй ерөөсө хүн төрлөختийн мөрөө үлдээсэн л бол тэр эргээд те ирээдүйдээ яах вэ гэхээр үн цэнэ бол гарч ирж байгаа. Гэтэл одоо бид нэр одоо жишээ нь тухайн одоо түүхэн дурсгалт байгаа газрын иргэд ч юм уу те эсвэл малчид за ингээд хотоос аялж очиж байгаа аялагчид за гаднаас ирж байгаа жуулчд ер нь энэ гэрийн ард иргэд одоо энэ өв соёлоо те жишээ нь монголчууд одоо гадаад амьдарч байгаа монголчууд маань сонсож байгаа учраас бид нар одоо энэ ямар байдлаар одоо энэ өв соёлоо цааш нь уламжлуулах ёстой юм бэ? Яг хувь хүн мөнх дэлгэр гэдэг хүн те Таша энэ одоо соёлын үеийг бүгд мэдэх албагүй бай. Одоо тэг нарийн судлахгүй байсан ч гэсэндээ ямар зүйлүүдийг мэдсэн байх хэвээр байдгийг.
Тий, ер нь бас хүн болгоны одоо мэдэх өстой одоо хүн чинь өөрөө соёлтой одоо соёлтой амтна шүү дээ, тийм үү? Тэгэхээр тэр хүнд өөрт нь одоо байх өстой нэг тийм соёлын одоо элементүүд байх өстой нэг одоо хүчин зүйлүүд байна шүү дээ. Тэрний нэгэн жишээ бол одоо энэ өвөг эцэг өвгдийнхөө бүтээн болгосон түүх соёлын дурсгалд хүндэтгэлтэй хандах асуудал гардаг. За яг хөө зарим нэгэн хүмүүс бол стресс, нийгмийн бухимдлаасаа болоод, үзэн ядалтаасаа болоод, улс төрийн нөлөөнөөс болоод ингээд асуудал үүсгдэг, вандализм болдог юм биэлтэй. Гэхдээ нийтлэг суурь зарчим нь бол хүндэтгэлтэй хандах хэрэгтэй асуудал байгаа аахгүй. Тийм учраас одоо хээр хөдөө явж байгаа ажил жуулчилж байгаа усууд маань тэр сайхан дурсгалт газар очоод адаглал нэр усаа бичихгүй байх, бие засахгүй байх гэдэг юм уу. А яг хөрөө үнэхээр сүсэг бишрэлэн байгаа бол бас манай бодлогын бас нэг буруу юм байна л да. Тэрийг хүндэтгэж үүсэх хэвээр газар очихныг нь тэнд нь бас бий болгоод тэндээ хүндэтгэлөө үзүүлээд дурслаа сайхан хараа явдаг бас ийм зүйлүүдийг бас бид нар бас хийж өгөөгөө, бид нар бас буруу байгаа. Тэгтээ ингээд үр хүүхдээгээ дагуулаа явж байгаа юм чинь үр хүүхдүүдтэй заа хүмүүс эн чинь ийм шүү дээ, ингэж хүндэтгэх тостой шүү дээ гэдэг ингээд зааж зөвөрлөж энгийн сайхан үг хэлгээр яриад тэр нь өөрө дараагийнх нь хүүхдүүд нь дараа дараачихтай ингээд уламжлалаа явдаг ийм соёлыг л бид нар үндсэн одоо нөгөө хүн байх ёстой төлөвшлөөрөө олоод авчих хэрэгтэй байгаа юм л та. Тэгэхээр нөгөө хүмүүс юм аа нийгмийн байдал чинь өөр өөр, боловсролын байдал нь өөр өөр учраас хүн болго айдлгүй шүү дээ. Янз янзын тохиолдлууд гарна. Гэхдээ нийтлэг агуулгаар нь бол нэг ийм соёлын өвийн боловсролыг бол бий болох шаардлага бол байгаа маа гэж хэлдэг. Тэгэхээр за тэгэхээр одоо ийм байна л да, энэ ийм боловсрал, ийм юмнуудыг ч одоо ингээд соёл урлагийн байгууллагууд төрөөс бодлоор ингээд хэрэгжүүлэх хэрэгтэй зүйлүүд байгаа. А мэдээж хувь хүн өөрөө ч гэсэн энэ дээр оролцоотой байх. Хариуц үүрэг хариуцлага хүлээх хэрэгтэй, эрх үүрэгтэй байх хэрэгтэй. Тийм. Монгол хүн болж төрснийхөө хувьд энэ дээр бас өөрөө үүрэгтэй, хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгж нэг одоо жишээ төсөлөө чинь бас нэг нинджа болох гээд ухаад байдаг. Хажууд нь хадны зураг байгаад байдаг. Оо энэ хадны зургийг аваа хийчих. Ямар хамаатай юм гэдэг. Гэтэл тэр маань бидний түүх явж байгаа гэдгийг манайхан бас мэдж гин үгүй юу? Тэрийг сайн ойлгоосаа гэж хүнийхээ зүгээс бий ч гэсэн бас тэгж хэлмээр байна. А дээрэс нь юу гэж хэлмээр байна гэхээр манай монголчууд ч одоо энэ эцэг эхээсээ өвлж уламжилж ирсэн нэлээ их тийм эд үлгийн дурсгалт тийм түүхийн юунууд зүйлүүд байдаг гэхгүй. Тэр зүйлийг ер нь одоо чинь тэрийг одоо өмч болгоод өөрснөө ингээд өмчлөөд явж байгаа шүү дээ. Тэрийг ер нь бүртгүүлэх ёстой юу? Тэгээд ер нь эргэлтэнд яаж оруулах ёстой вэ? Эдийн засгийн эргэлт юм уу? Тэ? Тийх сайхан асуулт байна. Бид бол манай байгууллагын нэг гол зорилго бол эхлээд бид нар Монгол улсынхаа хэмжээнд байгаа музейн үзмрүүдийнхээ бүртгэлүүдийг хийя. Одоо нэг системтэй болгоё гэж сүүлийн нэг 10 орчим жил бол энэ дэр нэлээд сайн ажилласан юм аа. Энэ явцад бол нөгөө хувь хүмүүс өөрсдийнхөө гар дээр байгаа соёлын өвөө бүртгүүлэе гэдэг асуудал ярьж орж ирээд ингээд энрүү бид сүүлийн үед бол нэлээд хандлах одоо хандуулж байна. Ялангуяа тэр хүмүүс маань цахимаар бүртгүүлэх, өөрийн биеэрээ бүртгүүлэх гэж янз янзын хувилбарт орж ирж байгаа юм л та. Тэгэхээр манай одоо хуулийн дээр иргэн өөрөө хүсвэл гэж байна. Хүсвэл одоо дүүрэг харьяалах газрынхаа соёл урлагийн байгууллага за өгүүл манай соёлын өвийн үндэсний төвөөр өргөдөл хүсэлтэд бичээд тэгээ одоо өөрийнхөө өмчлөлт байгаа зүйлээ ямар нэгэн өмчийн маргаангүй гарал үүсэл нь бол тодорхой манай эмээгээс уламжилж ирсэн мөгүүд би худалдаж авсан юм уу, ямар нэгэн буруу зүрх гар ороогүй байдаг ч юм уу, тэг энийг нотлох ёстой. Ингээд холбогдох бичиг баримт энтрэ бүрдүүлээд тэр манай вебсайтын дээр байж байгаа. Ингээд ирэх юм бол бид нөгөөдхийн энд эхлээд шинжээчийн зөвлөлөөр оруулт юм. Энэ үнэхээр соёлын өв мөн үү биш үү? Тэгэхгүй бол хүмүүс чинь шин сувнэри юм авчиж байгаатай би соёлын өв гэдэг. Тэгээ зарим нэгэнд ингээд жоохон нөгөө хүмүүст буруу юу гэдгийг хуурамч бодталтаж яваад нөгөөтийгөө соёлын өв энтергээд айгүй бол асуудал гарч ирдэг байхгүй юу? Ингээд тодорхойлуулсны дараагаар бид нар бүртгэж яваад одоо нэг гэрчлэгөө өгнө. Харах хөвч амжаагүй байна л та. Ингээд ирэхээр энэ маань өөрөө тэр иргэн одоо инкватын хувийн өмчлөлийн гэдгээ улсын санд бүртгүүлчлээ. Ирэх цагт одоо харилцаанд орж эхлэх байхгүй юу? Та тэрийгэ барьцаанд тавьж болно. Айл нэгэн музейтэй хамтраад үзэсгэлэнд тавиад орлого олж болно. Улсад худалдаж болно. Тэ ингээд мянз зэнгийн ирэх цагт одоо харилцаанууд энэ дээр гарч ирж байгаа маа. Тийм учраас иргэн өөрөө хүсэж бүртгүүлэх алхамаа хийх ёстой эхэлж. А тэрээс бид бол ингээд шууд та бүртгүүл инк гэж ингэж хамаагүй жоо. Бүртгүүлэх мотивацийг бид нар бол та бүртгүүлснээр
үнгүй сэргээн засварлах бүртгүүлснээр та хууль хяналтын байгууллагад өөрийнхөө орчимчлыг хамгаалуулах их зүйн үндэслэл нь болмоо гэдэг ч юм уу. Та гэртээ хамгаалж чадахгүй эрсдэлтэй байх юм бол аль нэг музей, найдвартай газар түр гэрээгээр хадгалуулж болно гэдэг ч юм. Ийм их зүйн харилцаанууд үүсэх нөхцөл нь бол бүрддэг. Ийм л юм байна. Тэгвэл хувь хүн гэж ярихаар нөгөө талд нь байгууллага тий одоо жишээ нь соёлын хувьд суурилсан аялжуулчлалыг одоо явуулж байгаа тийм байгууллагууд хэр олон байдаг. Одоо соёлын хувь үн цэнжүүлнэ гэж нэг юм яриад байгаа шүү дээ. Үн цэнжүүлэх буюу эдийн засгийн хэрэгтэнд оруулна. Бид нар одоо аялаад явхад ингээд айгүй юу байна аа. Айгүй их шүүмжилдэгтэй нэг талдаа. Аялж байгаа хүмүүс ч тэр байгууллагууд ч тэр гайдууд ч тэр компаниуд ч тэр гэтэл бид нар юу вэ гэхээр үн цэнжүүлнэ гэхээр нөгөө хин нэгэнд хариуцуулаад тэр үеийг явах хэвтэй юм уу яах хэвтэй. Тийм байгууллагууд хэр олон байдгийг ер нь аялжуулчил чиглэл рүү соёлын үеийг эдийн засгийн хэрэгтэнд оруулж байгаа. Манай Монгол улсын соёлын үеийг хамгаалах хуулинд түүх соёл, ялангуяа соёлын үеийг ашиглаж болох нэг л залт байгаа. Тэр нь аялж болчихлоо. Ер нь нэг л одоо залтыг зөвшөөрдөг. Тэр нь аялж болчихлоо. Тэгэхээр аялж болчлол маань өнөөдөр өөрөө нөгөө түүх соёлын археологийн дурсгалт газар төшгөлсөн аялж болчлол юм уу? Үгүй бол одоо ингээд дурсгалт газар төшгөлсөн ийм чиглэлд байгаа аялж болчлол гэвэл мэдээж аялж болчлолын хүмүүс бол төрөл төрлөөр ярих байх л да. За өнөөдрийн байдлаар бол яг дурсгалт газар төшгөлсөн одоо аялж болчлолын байгууллага бол хараахан байхгүй байна. За яг тайхар чулууг бол бид нар дурдж болно. Гэтэл тайхар чулуу маань бол дурсгалт газар төшгөлсөн боловчиг яг дурсгалтынхаа хадгалт хамгаалтын тал дээр бол нэгт өрг юм уу одоо төсвөө тавихгүй байгаа байхгүй юу. А зүүн миний сонирхол бол манай соёлын яам, манай байгууллага одоо тэр хувийн байгууллага, орон нутгийн байгууллага хамтраад за тэр тайхар чулуун дээр төшгөлж аялж жуулчлал хийлээ. Тухайн аялж жуулчлалаас олсон орлогын тодорхой хувийг тэр одоо тайхар чулуун дээр байгаа бичээс элдв бохирдлоосн цэвэрлэгч юм ийм гэрээ механизм болвол байх ёстой. Тэрийг одоо том утгагүй хийх бах. Тэргүүгээс болоод нөхдүү зөвхөн л аялж жуулчлалын одоо байгууллага мөнгө олчдаг. Нөгөө соёлын хувь бол зуны удирдлагад сайхан ашигтаал хавар намар өвлийн удирдлагад баяртай очиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ механизмыг бид нар бий болгох гэдэл байгаа. А зүгээр аялж жуулчлал төшиглэх гэхлээр чинь тэр өнөөдөр тэр аялж жуулчлалын коридорт нь тэр дурсгал нь байна уу? Яг тэр дурсгалт газар төшиглээд аялж жуулчлалын бизнес эрхлэхэд тэнд үнэхээр ашиг олох уугүй юу гэдэг эдийн засгийн тооцоо бол энэ төр нь бол зарим ашиггүй учраас ер нь бол дагнсан дурсгалт газар төшиглсэн аялж жуулчлал бол манай Монголд тарахан хөгжөөгүй байна. Гэхдээ тийм нөөц бол зөндөө байна. Нөөц бол зөндөө байна. А хятад улсын төрт бол одоо ерөөсөө музейнүүд нь үнэгүй болцсон. Улсын музейнүүд нь үнэгүй болцсон. Юу үнэтэй байна гэхэлэр яг энэ дурсгалт газар төшиглсэн газар дугуур ордог бүхэн үзэх гээд байгаа тэр нь л баг 100-200 юанаараа үнэтэй тэндэл мөнгө төлж штэ. Тэгэхээр энийг бас бид нар эдийн засгийн нэг солонгогийн нэг өнгөл гэж л бас үзэж харах. А тэр нь ч гэсэн одоо манай улсын бодлогын 20-50 манай яамны одоо шин соёлын яамны бодлого дотор л орж байгаа. А зөв зөв. А яг наад дээр чинь Английн жишээ байна л да. Англид бол бүх музейнүүд үнэгүй. Их сайхан сайхан үзмрүүдтэй. Тэнд Англид бол ерөөсө дэлхийн дээр хамгийн ховор үнэтэй сайхан гэсэн болгоныг хамж авч ирээ тавьсан юм шиг л байдаг л да. Үзээд нэг өдөр дуусахгүй хэдэн өдөр явж үзнэ. Зөвхөн ганцхан музейг үзэхэд тэгээ олон музей байдаг. А тэр бол үнэгүй учраас хүмүүс маш их орж үздэг. Тэнд их гой гой зөөлөд байдаг. А тэгтээ яг түрүүний хэлсэн шиг одоо Stonehenge буюу тийм нэг чулуун байгууламж байдаг байхгүй юу? Одоо дахиад очиход бол нэг том чулуу байгаа бах л да. Ер нь би одоохонд очих байгаа. А тэгтээ тэрнэл лөө очихын тулд одоо нөгөө төр хийн. Одоо мөнгө төлнө, үнэтэй. Одоо тэр чинь үнцэн зөөхгүй. Үнцэн зүйлдэг тий. Үнцэн. Тэгэхээр манайх одоо жишээлх юм бол бас яг тэгмэр юм шиг байгаа. Тэр байтхаа одоо яадаг вэ гэхээр Stonehenge дээр одоохондоо бид нар ковид гараад очиж чадахгүй байгаа ч гэсэн онлайнаар тэр Stonehenge-ийн зургийг ингээд байгаа л явуулаад виртуалаар тийм явуулаад тэнд яаж яах вэ гэхээр зэрэг сан үүсээд тэнд нөгөө онлайнаар мөнгө хүмүүс тийм цаана нь одоо тэр дансанд нь хийгээ тэрийг хадгалж хамгаалах одоо юу гэдэг янз бүрийн юмд нь зориулаарэ гэдээ ингээд сэтгэлээсээ А Монгол тэгвэл ягаад тийм бид нарт бугын гүшүүний дурсгал зөндөө байдаг шүү дээ. Бугын гүшүүний дурсгал гэдэг чинь бидний түүх явж байгаа. Тэрнээд та бас тайлбар яг юу юм гэдгийг манай үзэгч сонсогч та хэлж өгөөрэй. Тэгвэл тэрэн дээр ягаад тийм юм хийж болохгүй юм бэ гэдэг нэг юм санаа байна л да. Болох бах уу? Одоо чи аль болгоныг одоо Монгол улс чинь цөөхөн хамтаа бодлого барьж байгаа хүмүүс нь цөөн одоо сүүлийн шинэ яамтай боллоо. Салбар хоорондын уялдаа холбоо нь
одоо бас тийм их сайн биш гэд тоочд байвал зөндөл олон проблем байгаа. А буган чулуун өвшөөний хувьд бол энэ оны сүүл юм уу дараа онд бид нар ЮНЕСКОгийн Монгол улсаас бүртгэгдсэн дөрөвдөх өв болгохоор Монгол улсын засгийн газар соёлын яам ажиллаж байна. Экспертүүд нь нодн ковидоос өмнөх нь ирээд Японы эксперт нь ирээд ЮНЕСКОгийн эксперт ирээд үзээд явцсан одоо ингээд хурлын тун утгахгүй хийгдэн. Үнээр одоо Монгол улс бол нэг дэлхийн соёлын өвд бүртгэгдсэн дөрвөн газартай болно гэсэн. За энэ тохиолдолд нөгөө буган чулуун өвшөөний дурсгалыг яаж олон нийтэд танилцуулах уу, сурталчлах уу гэдэг ажил чинь тусдаа менежментийн төлөвлөгөөг нь батлаад тэнд нь зориулсан тусгай хамгаалтын захиргаа байгуулдаг байхгүй юу? Өнөөдөр болохоор 2004 онд дэлхийн өвд бүртгэгдсэн орчны хөндлийн соёлын дурсгалт газрын хамгаалтын захиргаа, 2011 онд одоо дэлхийн өвд бүртгэгдсэн Монгол Алтайн хадны зураг түүнийг хамгаалах хамгаалтын захиргаа, 2015 онд дэлхийн өвд бүртгэгдсэн Бурхан Алдан уул түүний хамгаалтын захиргаа гэсэн гурван хамгаалтын захиргаа ажиллаж байгаа. Тэгэхээр энд хамгаалтын захиргаад маань үндсэн үүргэн яг сайн тэр нямдлэгдээ илтгэр л ямар л бол ямар аргаар тэрийг танилцуулах хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас яам бодлогынхаа хүрээнд гаргаад өгсөн одоо хэрэгжүүлдэг байгууллагууд нь тэрийг хийж байгаа учраас тэр шинэ шинэлэг сандаа гарах марх дээр бол одоо тэр хувь хүний хөгжил юм уу байгууллагын тэр одоо менежментийн асуудал яригдэн штэ. А ер нь бол тийм дутагдал байгаа юу гэвэл байхыг бол үгүйсэх. Аа. Энд дээр бас энэ уралдаад бид өрчиг болж байгаа гэсэн. За яг нэг тодруулж асууя. Баян нөгөө нэг энэ цогтой хадны бичээс нөгөө дууд хаданд шар тос зүрхсэн. Нөгөө шүтлэгтэй уусууч манайхын чинь шүтлэгээр далимдуулж их нөгөө өв саялынхаа юмнуудыг буснуулж яана л да. Тэгээ нөгөө тэр чинь ингээд зарим одоо цагаан эдээ тэр юмнууд ч бас болно. Та хэд маань очиж тэрийг засварласан байсан. Тэгээ ер нь энэ тал дээр бас ард иргэдэд зориулаад сэлэх үг юу байна? Яах вэ бид нэр? Тий, энэ чинь бас л нөгөө соёлын өвийн боловсрал дээрээс нь тухайн одоо хүний сүсэг бишрэл байгаль дэлхийгээ аргадах гэсэн мухар сүсэг гэл янз янзын хүчин зүйлүүд л тэнд нөлөөлцсөн билээ. Яг гэвэл тэр орчинд нь болохоор айгүй их ган гачиг сүлийн одоо жилүүдэд болсон. Дээрээс нь за зарим нэгэн тохиолдолд бол нөгөө хотоос нэг оцсон иргэн бас нэг хувь хүнийхээ мөрөөдөл зөрөөдлийг тэнд одоо хийлэхтэй байгаль дэлхийг аргадах хэрэгтэй гингүүд нөгөө нөхч аваа чи тэнд шарсуу тоссоор ингээд нэлаатсан хөрхий. Тэгээд тэрийг бол үнэхээр одоо тэр Төв аймгийн Дэлгэрхан сумын орон нутгийн удирдлага сая 200 мянган төгрөг үе бид нарт яг бодиттой машинаараа яваад хоолундаа идээд анхан шатнаас зөвлөгөө хийх зардлыг нь тэр сумын соёлын төв засаг даргын хамгийн гадны гаргаад тэгээ манай одоо дөрвөн мэрэгчлэн яаралтай очиж тэрийг л цэвэрлэж хамгаалсан ийм ажил бол нэгэн жил хийгдсэн. Тэгэхээр энэнгээр юу хэлэх гэдэг нь вэ? Орон нутгийн одоо хамгаалалт усууд маань тэр ойр орчинд одоо үнэхээр тэр дурсгалыг хамгаалах, эзэмжүүлэх, малчтд нь одоо нэг үүрэг өгөх асуудал нь одоо бас байх ёстой. Гэтэл чи нөгөө том орон зайд амьдарч байгаа хүмүүс чинь малаа маллах уу тэр нэг хөшөө хараад ах уу гэдэг чинь бас амьдрал дээр асуудалтай тийм ээ. Малчин болвол нөгөө малаа хаа сайхан одоо газар байгаа тэрлүүгэл явна шүү дээ. Тэгэхээр нөгөө бүс нутаг маань өөрөө эзэнгүтчихсэн. Яг энэг энэ кейс дээр бол жишээлбэл тэнд өөрөө энэ том одоо баримт бичгийн дурсгал байгаа тохиолдолд ягаад гэвэл аялал жуулчлалын байгууллагыг тэнд орон нутаг түшгэлсэн одоо төр хувийн хвшлийн хамтарсан орон нутгийн өмчтэй аялал жуулчлалын байгууллагыг байгуулчвал хөшөө илүү одоо эзэмжүүлэх гэдэг ч юм уу ийм алдаанаасаа сургамж яваад ингээд 94-гэ хандсан ажлуудыг хийх бол ийм шаардлага гарч ирээд байгаа юм л да. Тэгээд дээрэс нь түрүүний миний хэлдэг мухар сүсэг гэдэг бол хүний сэтгэхүүд ямар ч техник технологи өндөр өгцөн байж идэх юм байна. Тэгэхээр нөгөө нэг ламнар маань одоо шилбэл бөөнөр маань одоо тэнийг очиад тэг гэдэг өчгөр нөгөө хүмүүс очиж готой хийчихэж штэ. Тэгэхээр манай одоо энэ соёлын үеийг хамгаалахад ламнарын бөөнөрийн айгүй олон ийм одоо хамтын ажиллагааны communication холбоосын дунд энийг хамгаалах болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо тал талын л ажлууд хийгдэж ижил энэ манд сайжирнаа л гэсэн үг. Тэгээ одоо өнөөдөр нөхцөл байдал чинь ганцхан Монголд ч хэрэгжилж байгаа юм биш бас бусад орнд бас яг ийм юмнууд байдгийм биш үү. Бид бас бүх юмыг ганцхан Монголдөө гэж бас үзэж болохгүй юм билээ. Яг ийм тохиолдолд бас зарим нэг орнд хүн л юм чинь улс орнд л юм чинь байдаг юм билээ. Төрөний яриан дээр нөгөө дэлхийн өв дэлхийн өвийг бүртгүүлэхдээ засгийн газар маань
санал өгж бүртгүүлж гинөө. Дэлхийн үеийн бүртгэлтэйг нөгөө ЮНЕСКО байгууллага байгаа шүү дээ. ЮНЕСКО байгууллагатайгаа яг ямар байдлаар бас ажилтгийг. Тэгээд яагаад ЮНЕСКОд бид нар заашгүй бүртгүүлдгийг одоо гурван газар хамгаалтын дэлхийн үед бүртгэгдсэн одоо орхны үндийн говалтай газрын бичиг тэгээд нэг нь бурхан аатан тийм. Гурван ийм хамгаалтын газар байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ байгууллага тийм ЮНЕСКО байгууллагт яагаад заашгүй бүртгүүлэх ямар ач холбогдол байгаа юм? Тэр талаар та тоо. Тэгэхээр өнөөдрийн дэлхийн түүхэнд гэх юм уу та энэ одоо олон улс дэлхийн түүхэнд одоо энэ хүн төрөлхтний түүхэнд бол одоо ийм дурсамж болсон, memory болсон ийм түшиж одоо маш том одоо энэ цөөн тооны газрууд байдаг юм байна л да. Дэлхийн хэмжээнд үнэлэгдэх гэх юм уу та одоо түүхэнд бол өндөр байр суурьтай. Тэр газруудыг л дэлхийн өвд нөгөө ЮНЕСКО бүртгэж байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо бурхан алдан уул бол Чингис хантай холбоотой. Тэгэхээр бол энэ Ялтан байхгүй Чингис ханыг бид бүртгүүлж болохгүй шүү дээ. Бурхан алдуунаар нь дамжуулж бүртгүүлж байгаа байхгүй юу? Тэгээд бурхан алдуунаар дамжуулж бүртгүүлэх маань дээрэс нь байгаль дэлхийгээ хайрлах уул овоогийн шүтэх, байгаль итлэхэдгээ харьцах гад соёлын бит тусвийн бас нэг төрөл зүйл болоод ингээд явчихж байгаа. Чингис хаан өөрөө байгаль итлэхэдгээ харьцаж исэн одоо ийм бодит түүх нь нууц төвчөндө байгаа учраас бүртгүүлчихэж байна. Алтан хатны зураг бол одоогоос 40-50 мянган жилийн өмнө амьдарчсэн тэр одоо ойр орчимд нь амьдарчсэн анчид тэнд амьдарчсэн хүмүүсийн амьдрал ах үйл ажиллагааг хатны зураг дээр тэмдэглэж үлдээсэн байхгүй. Тэндээс бид ямар нэгэн шууд нэг судар шиг тэр хатны зургийг хараад эртний хүмүүс ийм хоол идчихсэн юм байна, ийм морь унжсэн юм байна, ийм эмээлтэй байсан юм байна, ийм мод ургажсэн юм байна тэнд бүр. Одоо манай Монгол байхгүй амьтд тэнд байсан байгаа хөөх. Одоо халуурд байдаг амьтд. Уур амьсгал нь бол ийм одоо уур амьсгалтай байсан байна гэдэг түүхийн нэг хэсгийг тэр хатын зургаар үдээсэн учраас дэлхийн үүд бүтэж явах жишээтэй. Ий тэрнээс газар болгон бүтэгдгүүл байхгүй юу те. Тийм учраас бид нар одоо дэлхийн үүд Монгол улсаа төлөөл Монгол улсыг дэлхийн үүд одоо биш дэлхийн дахинд одоо тамгалж байгаа газрууд гэж хэлэх юм уу та тийм ээ. Ийм агуулгаар нь болж байна. Тэгэхээр бас ЮНЕСКОд бүртгүүлсэн юу байгаа шүү дээ. Манай соёлын бит бус өв байгаа даа шүү дээ. Туйл. Туйлаас гадна одоо бас үгээ байна. Одоо энэ өвний талаар бас жоохон тодруулаад яриад үуч ягаад энэ бүртгүүлэг байна. Утын дуу байна. Тэ ер нь агуулга бол яг төрнийх та адилхан. Мэдээж одоо энэ дэлхийд чинь 200 орчим улс байна штэ. За үндэстний хувьд бол зөндөө ол үндэстэн байдаг. Компьютерийн тоо сайн мэдхгүй байна. Тэгэхээр энэ одоо улс үндэстэн болгон өөрсдийн гэсэн одоо манай дулан багш аягуусаа ярьдаг штэ нөгөө ялгарл. Тий. Тэгэж англи дээр юу гэдэг вэ? Identification ч гэдэг л үү те. Ийм ялгарл нь бол тухайн үндэстнийхээ онцлогт байгаа аахгүй юу? Тэгэхээр бусад үндэстнээс өөрийнхөө нөгөө үндэстний ялгах гол соёл нь энэ соёлын бит босов. За мэдээж хэл залгаач юм уу одоо мөнхийн одоо нөгөө хөрш усуудын хооронд бол адил төстэй өвд байдаг. Гэхдээ Монгол үндэстэн бол өөр байхгүй. Жишээлбэл Хятад Монгол улс хоёр бол Орос гурв бол мөнхийн хөрш шүү дээ. Гэхдээ бидний ялгаа болоод байж идэг тийм ээ. Ийм одоо ялгарлыг тэгээд дээрээс нь тэр одоо үндэстний амьдарч оршиж байгаа энэ амьдралын орчин нь өөрийн гэсэн хэв маяга хадгалаад үлдсэн. Энэ нь өөрөө цаашдын одоо тухайн одоо ард түмний одоо үндсэн одоо хэв маягийг тодорхойлж байдаг учраас тэгээд онцлог гэсэн өвүүдийг бол дэлхийн үүд бүртгэдэг. Тэр ч учраас өнөөдөр уртын дуу бол адил төстэй хөлбөр нь мөн ялгаа авахгүй Африкт байгаа. Игтээ уртын дуу бол Монгол үндэстэн илэрхийлж байгаа нэг хэлбэр. Морин хор өгжм өнөөдөр Монголд л байна шүү дээ. Иймэрхүү онцлог өвүүдийг бол дэлхийн өвд бас тодорхой шалгуур үзүүлэлтээр бүртгээд тэгээд хүн төрөлхтний өмнө одоо бий болгосон том соёл одоо нөгөө утга оюуны соёл тэр нь бол оюунаараач нөгөө эдүүлгийн зүсэлээ илэрхийлэгдэг ийм одоо соёл юм аа л гэж ингэж тодорхойлж байгаа. Энэ өвлөн уламжлагчд байгаа шүү дээ. Жишээ нь одоо туйлчид гэхэд тэдэн 9 үе 7 үе дамжсан гэж ярьдаг тийм үе дамжсан одоо туйлчид гэдэг. Эдгэр хүмүүс одоо танай
соёлын өвийн газарт харьяалагддаг юм уу? Энэ хүмүүс ямар одоо статус гэх юм уу? Одоо танаас ямар юу тий бодлого баримтлалчдын хүмүүст одоо ханддаг юм бэ? Энэ усад маань ямар байдлаар цаашаа одоо энэ хүмүүс чи тасалж болохгүй байх нь шүү дээ, тий? Тасалж болохгүй учраас энэ хүмүүсийг одоо яаж тий. А ер нь бол Монгол улс бол 1940 50 60-аад оноос бол одоо угсаатны зүйн судалгаанууд яваад тэгээд эхлээд ингээд угсаатны бүлгээр нь судалж ирсэн. За ингээд 1980-аад оны үеэр бол US бол энэ ардын язгуур урлагийн наадам гэж анх тухайн үеийн соёлын яам санаачил бий болгоод тэгээд энэ мартагдж буй өв соёлын нэг нь бол энэ ардын язгуур урлаг гар урлал юм аа гэд энийг сэргээх энийг одоо цааш нь доктортой авчих зорилгоор анхны энэ наадмуудыг бий болгосон байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ наадмын хүрээнд бол өнөөдрийн одоо бидний маш сайн мэдж байгаа манай авир мэд туйлч ч юм уу гэх бүх өнөөдрийн энэ хүмүүс бол бий болсон, гарч ирсэн, танигдж. За манай байгууллагын хувьд бол энэ хүмүүсийг олж тогтоож бүртгэж хаана хэдэн хүн байгаа вэ гэдгийг олж илрүүлэх нь бол нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт нь энэ хүмүүсийг энэ судалгааны байгууллагуудтай холбож өгөөд энэ хүмүүс маань өөрөө судалгаа шинжилгээнд орох хэвээр. Үнэхээр энэ хүн язгуур өвөөрөө байна уу? Холилдоод жоохон өвөө босно, жоохон холимог шинжтэй илэрхийлээд аваад яваад байна уу? Энэ хүн үнэхээр тэр одоо 7 8 дахь 9 дахь үеийн одоо өвл уламжлагч уу? Өөр шал өөр хөндлөнгийн үнээс сурсан уу гэдэг ч юм уу. А энийг бол судалгааны байгууллагууд хийнэ. А дээрэс нь мөн одоо бусад байгууллагуудтайгаа хамтраад мартагдж байгаа энэ өвийг өвлөн уламжлагч хүнээр нь дамжуулаад бид нэр багшийг бэлтэж яваад тэгээ багшийн шавьа бэлтэж яваад цааш нь залгамжлуулах ажлыг бас давхар хийдэг. Энэ тал дээр манай байгууллага зөвхөн координац холболт энэ чиглэлийг нь хариуцж хийж байгаа. Тэрнээс болвол тэр хүн манай соёлын өвийн үндэсний төвд харьяалагддаг гэдэг ч юм уу тийм зүйл л байхгүй. Аха. Тэний юм бинтэ бүр язгуурын байна уу гэдгийг судлаж шинжилж гаргаж ирнэ гэдэг бол яг зөв тийм шүү дээ. Тэр бас маш чухал юм байна. Ер нь бол орчин үеийн тий одоо хабр одоо холимог болсон байна уу эсвэл яг бүр үндсэн язгуураараа явж гинүү гэдэг ялгааг нь гаргаж ирнэ. Тэгээд тэндээсөө нөгөө одоо бодлогоороо алийг нь бид нар ингэж одоо хамгаалахын алин дээр нь бид хамгаалалт нь дутмаг байгаа юм гэдэг стратегийнхаа юмуудыг одоо мэдээлүүдийг сорсуудыг олж яваад тэгээд төлөвлөгөөгөө хийгээд явах. Зөв зөв. Тэгэхээр бодлогын шинжилгээтэй үйл ажиллагаанууд дээр их төлөв ажилладаг. А түүнчлэн бас сэргээн засварлах бас зүйл дээр ялангуяа манай энэ музейтэй бол их хамтарч ажиллаж байгаа шүү дээ, тий. Манай музейд ч одоо их ховор үнд одоо эртний олдор осол одоо тий үнд дурсгал зүйлүүд их байдаг. Тэдний сэргээн засварлалтын ажиллагаа танаад бас явагддаг шүү дээ. Талаар нь жоохон тодруулж ярьж өгөөч. Тий, ер нь бол би нэг зүйлээр их бахарх дуртай. 1990-ад оны үед айгүй олон байгууллагууд өмч өвчлөөр хөвчлөгдөд ингээд байхгүй болж байгаа тохиолдолд манай салбарыг бас энэ одоо юу дайрч өнгөрсөн баггүй юу. Жишээлбэл социализм үед дурсгалт уран барилгыг сэргээн зурдаг бүхэл бүтэн том иж бүрэн аппарат ажилддаг байсан. Бүгээр юм суурин одоо бүр том өсөр одоо том аппарат. Гэт тэр нь хөвчлөлөөр хөвчлөгдөд өнөөдөр бол яг хуу зах зээлийнхээ нэг шугамаараа хувийн компаниуд жишээлбэл одоо энэ дурсгалт уран барилгыг сэргээн зурж байна. А манай хувьд бол энэ нь харин ашгүй нэг юм үлдээд ингээд энэ сэргээн цуулах музей үзмэн сэргээн цуулах үйл ажиллагааг бол улсын төсвийн хөрөнгөөр бид нүн төлбөргүй сэргээн цуулах үйл ажиллагааг бол 1988 оноос хойш өнөөдрийг хүртэл хийж байгаа. Мэдээж тодорхой хэмжээний том үн шаардлагатай төсөв өртөгдөл бол эзэмшигч байгууллагуудтай ярьж байгаа тодорхой хэмжээний цалин гаргуулдаг. За дээрэс нь бол жилд бид нар нэг үсрээд нэг 150-200 орчим үзмэр сэргээн цуулж байгаа. 10 орчим манайд 11 сэргээн засварлагч байна. Тэгэхээр үндэсний хэмжээнд 11 сэргээн засварлагч. Тэгээд одоо энэ соёлын өвийг музей үзмэрийг эзэмшиж байгаа нэг 40 гаруй байгууллага сумын соёлын төвөөр оролцуулах юм бол 300 гаруй байгууллагатай л ажиллаж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө хүний нөөц, чадамж, сэргээн засварлах хүчин чадал нь жилд 150-200 үзмэр сэргээн засварна. Гэтэл цааталд нь нөгөө музей үзмэр маань язгуур зориулалтаар ашиглаж байдгийн хувьд бол тодорхой хэмжээ ашиглаж байгаад музейд очихны хувьд бол маш их эвдрэл гэмтэлтэй үзмэр байдаг байхгүй. Тэгэхээр бидний ажил бол одоо хэдэн зуун жил үргэлжлэх ажил байж гээ. Тийм учраас биднэт бол хүнийхөө нөөцийг нэмбүлмөр байна гэдэг ч юм уу маш их олон асуудал байгаа. За музей үзмэрийн хувьд бол бид нь 2018 онд жилд
дөрвөн жилд нэг удаа болдог улсын тооллогоор 126,819-ийн 276,077 үзмэрийг тоолсон битг. Тэгээд шууд тоогоор нэлж штэ гээсэн тийм. Ингээд энэ дурсгалуудын одоо бүх мэдээлэл нь ингээд бид нэр автсан. А энэ дотроос одоо жишээлбэл яг 778 түүх соёлын хосгүй үнт буюу хамгийн номер 1 гэсэн дурсгалын англилын жагсаалтанд бол 778 дурсгал байна. Тэгэхээр манай вебсайтаар орох юм бол энэ мэдээллүүд нь байж байгаа. А мэдээж дурсгалыг бид нар бол аль болох тухайн дурсгал ямар нэгэн хэмжээгээр эвдэж гимтэж алга болох тохиолдолд түүнийг сэргээх, илж хаах чадлагатай мэдээллийг суглуулах нь манай зорилго байх. Энийг бид нар бусад байгууллагуудтайгаа хамтарч хийх гэсэн. Аа зөв зөв. Тийм. Тэгэхээр бас нэг сонирхолтой юм танай вебсайт дээр байсан нөгөө одоо түүхийн хосгүй үнд дурсгал ганжуур данжуур гэж одоо энэ номуудыг бид нар номын санд очиж байгаа бүр бараг л нэлээ юм болж байгаа зэрийг авч үзэх тийм судлах юу гардаг шүү дээ тийм. Гэхдээ танай байгууллагын вебсайт дээр одоо virtual байдлаар шууд ороод үзэхээр тийм тавигдсан байлээ. Үнд эрдэнэсийн одоо ховор нандин юмнуудыг харахаар тэр талаараа бас манай үзэгч сонсогчдод тий ер нь бол соёлын өвийг сурталчлах хамгаалах ажил чинь өөрөө нээлттэй багсарч юм аахгүй. Тэрээс ингээд далд хийгээд хамгаална гэдэг чинь өөрөө одоо хамгаалж байгаа хэлбэр биш л дээ. Тэгэхээр бид нар нөгөө сэтгүүгээ өөрчлөх айл болох нээлттэй сурталчил тавьжээж энэ маань өөрөө мэдээлэл нь одоо хамгаалалт нь сайжирна л гэсэн үг. За мэдээж тодорхой хэмжээний нууцлууд бол байгаа. Аа сүүлийн үед бол манай энэ байгууллагууд өөрсдийн гэсэн вебсайт, фейсбુક хуудасуудаараа бол соёлын өв ялангуяа сая ковид толгойтойгоор манай соёлын яам нөгөө том аян өрнөсөн штэ. Бүх байгууллагууд өөрсдийнхөө нөгөө саамрт байгаа мэдээллүүдтэй нэлттэй цацсан тий. Энэ бол маш их том одоо ковид үед бол музей бол их том сурчлагын ажлыг хийсэн гэж бид нар бол манай яам бол үзэж байгаа. Аха. Тийм учраас энэ 3D болгох цахим болгохын ажил бол байх ёстой сурчлагын ажлуудын нэг. Энийг бол бид нар тодорхой хэмжээнд үргээ биелүүлээд л манай музейхэн ажиллаал явчих гэдэг. Одоо жишээ нь зан уудрын музей би нөгөө цахимаар ороод үзсэн байхгүй юу? Тэр бол үнэхээр ингээд нөгөө хэдл бол хэдэн цаг үзэх тэр ингээд нөгөө орчныг бүрдүүлж чадсан байгаа байхгүй юу? Үзэхэд аа тэгээд харьцуулаад жишээ нь өөрний газрын нэрийн хэлэд яах вэ те? Сайтын ороод үзэхэд бол ингээд ороод дотор нь ингээд удаан байх. Одоо хүн чинь нэг мэдрэмж авдаг шүү дээ. Тэр одоо тэр нэг одоо дурсгал бүтээлийг хараад гайхан бахархаад те. А гэтэл нэг тийм ялгаанууд бас байна музейнүүдийн хооронд. Би бас хүүхдийн аялал руу хийжсэн. Тэгээ хүүхдүүд дээр нөгөө музейг очиж үзүүлэх түүхэн аялал гэд нэрлэлсэн тэрийг. Тэгэд яадаг вэ гэхээр энтэй явах замд таарлсан одоо 2-3 музейгээр ингээд ороод үзэхэд бүгд ингээд ялгаатай байгаад байна. Нэг асуулт тэрэн дээр гарчихсан. Музей менежментиг одоо тухайн музей байршаага сум аймаг хариуцж гин үү эсвэл яг хаана ямар байгууллага менежментийн ямар байгууллага хариуцж байгаа хариуцдаг вэ? За би чинь нөгөө бодлогын яг хүн биш шүү. Нөгөө бодлогыг хэрэгжүүлдэг л хүн шттэ. Ер нь бол музей өнөөдөр улсын төсөв нь бол шууд нөгөө төсвийн тухай хуулиараа 2019 оноос орон нутгад нь буюу аймагт мэддэг болсон. Аа үйл ажиллагаа нь бол яамтайгаа зөвшөлдсөд бүтээгдэхүүн нийлүүлэх үр дүнгийн гэрээгээрээ бол бодлогоор явж байгаа. Аа ямар үйл ажиллагаа PR контент хийх нь бол тухайн музейн өөрийнх нь менежментийн асуудал. Тийм учраас сайнтай муутай зүйл байгааг бол хүлэн зөвшөөрнөө. Тэрийгэ ч гэсэн манай музейн хоорондоо ярилцаад онл юм а ярьдаг. А хуулиараа өнөөдөр Монголын үндэсний музей бол мэргэжлийн арга зүгээр нь музейнүүдийг хангах эрхцөө үүрэгтэй. А манай байгууллага болохоор хадгалт хамгаалалт бүртгэлийнхэн сэргээн цогцлогийн чиглэлээр мэргэжлийн арга зүгээр хангадаг ийм хоёр одоо субъект бол музейнүүдтэй ажиллаад явж байгаа. За ер нь бол тэр музейг цахим хэлбэрээр үзүүлэх ажил жуулчлалаар явж байгаа үед гар утасны аппликейшн нэр одоо тэр соёлын өвийг таньж харж үздэг зүйлүүд бол энэ жилээс манай соёлын яам энэ засгийн газар бол цахим соёлын сан гэдэг ийм хөтөлбөрийг боловсруулад өнөөдөр бид нар энэ цахим соёлын өвийн сангаараа соёлын төрний хилдэг нь гурван өвийнхөө төрөл зүйлийг олон нийтэд бол нээлттэй байдлаар яаж үзүүлэх юм цагдаа хууль хяналтын байгууллагууд бол хаалттай горимд яаж мэдээлэл дамжуулж үзүүлэх юм гэдэг энэ бүтцийнхээ структурыг нэг өнөөдөр миний бий бол ахлаад одоо нэг сарын сүүлээр соёлын сайд танилцуулах гээд ажиллах гэж ажиллаж байгаа. Тэгэхээр тун удахгүй бид нар бол цахимаар ёстой таны хилдгээр нийтлэг нэг ийм одоо юугаар системээр бол үзэх
энэ нь бол нэг үйлчлэгээ үзүүлэх энэ ажил нь бол одоо цахимчих гэж байна гэж бас хэлэх зүйтэй байна л та. А за сайхан мэдээ байна. А тэгээ энэ дээр бас одоо энэ нөгөө манай энэ түүхийн ховор дурсгалт энэ зүйлүүд чинь гадаадад бас их гарсан байдаг штэ. Тийм ээ. Тэрэн дээр одоо судалгаа хийх тэрнийг одоо холбох тэн юмнууд байдаг манай түүхэн тим юм байгаа гэсэн тийм үртгэл мэдээлжүүлэлт одоо хэр хийгдэж ийдэг юм бол. Мэдээж энэ түүхийн цаг хугацаа, нухчаа энэ олон цаг үед бол санаатай болон самсргүй байдлаар санаатайгаар самсргүй байдлаар одоо гарсан зүйлүүд бол бий. Бидэнд бол тодорхой хэмжээний одоо бүртгэлийн системүүд бол байж байгаа. Дээрээс нь гадаадад байгаа соёлын үеийг бүтэх чиглэлээр бол нилээдгүй ажлуудыг өрнүүлсэн байдаг. Манай гадаад харилцааны яам. Дээрээс нь одоо энэ соёлын сайд чулуун сайдын өмнө нэг археологийн үрэл ингээд захирал байхдаа дэлхийгээ тархсан соёлын үеийг бүтэх цуглуулах чиглэлээр бол хийсэн төслүүд нь одоо унгардаг соёлын өв, эрмитаждаг соёлын өв, тайван дахь соёлын өв энэ төргээд ингээд цуврал каталог хэлбэрээр гарч байгаа. Ийм мэдээллийн сангуудыг бид нар бол би болох чиглэлээр систем ажиллаж эхэлсэн байгаа. Мэдээж гадны байгууллага гадаадд байгаа харин хүмүүс маань энэ тентхийн газар очиод музей үзээд явж байхдаа Монголын холбогдлолтой ямар нэгэн зүйл одоо өөрт нь хэрвээ тэгж одоо сэтгэл төрөх юм бол тент нэг тийм зүйл байлаа шүү. За тэр тайлбар нь болохоор одоо юу гэдгийг арай өөр нэрээр нэрлэгдсэн байлаа шүү гэд ингээд холбож өгөх юм бол тэнд байгаа одоо элчин сайдын яам за бүр музей хоорондын холбоо шинжилгээний байгууллагын холбоосоор бол энэ ажлыг хийх бүрэн болцоо бол одоо ингээд нэгдэж явж байгаа. Ийм соёлын үеийн хамтын ажиллагаанууд бол энэ бүтэц судалгааны чиглэлээр хийгдэж байгаа. Жишээл Эрмитаж гэхэд хүмүүс зүгээр очиж үзсэн л гэдэг болохоос биш ном болгоод гаргацсан ингээд танилцуулсан зүйл нь хараахан байхгүй байсныг одоо шилжүүлэл сай бий болголоо. Гэх мэтлэнгийн ийм ажиллагаанууд бол хийж байгаа. Тэгм учраас манай гадаадд байгаа ард иргэд бол бас ийм чиглэлийн мессежийг бол өгөх нь бол зүйтэй. Тэгэхээр өхөд одоо харин хаашаа хандах вэ гэдэг асуудал гарч ирж шүү дээ. Тэгэнгүүтэр ий цахим соёлын өв рүү хандах. За манай соёлын өвийн вебсайт руу бид нар бол хандах эрх нь тавьдсан өтер байдаг. Оо за за за. Харин яг тэр асуулт гарч ирж байна. Одоо жишээ нь танаатай ямар ч хамтын одоо маш их дата бүрдэж байна те. Энд чинь мэдээллийн сан боёо нэгдсэн мэдээллийн цаан энэ явж тий бүгд кодлогдоод орсон байна өө. За одоо жишээ нь би нэг ээж байлаа гэхэд хүүхдтэй зориулаад за Монгол улсад ийм тий бит өв байгаа юм байна, бит пос өв байгаа юм байна, соёлын өв байгаа юм байна, дэлхийн өвд одоо жишээ нь ийм зүйлүүд Монголоос бүртгэгдсэн байна гэдэг мэдээллийг танаа сайтаас ороод авч болно. За байгууллага бол хамтын ажиллагаа бас үүсгэж болох нь байна тий гадаад байгаа байгууллагууд. Одоо бол яг түрүүн миний хэлдэг сахим соёлын өв сан мэдээллийн сангийн хүрээнд бол байгууллага болгон өөртөө сурчлагаа яаж хийх нь бол тэр байгууллагын өөрийнх нь үр шүү дээ. Одоо бид нэгдсэн байдлаар нэг системээр тэр өвт холбогдлолтой мэдээллийг бүтээгдэхүүн болгож одоо боловсруулаад хийх гэж байгаа энэ ажил маань бол сая миний ярьдаг тэр цахим соёлын өвийн ажил байгаамаа. Нэг форматанд оруулна гэсэн үг. А тэгээд өшөө илүү нарийн мэдээлэл хүснэ гэвэл судлаач нь анхдагч мэдээлэл үзчихэд өшөө нарийн мэдээлэл хүснэ гэвэл эзэмшигч байгууллага руугаа өөрө хандаад явна. Тэгэхээр нөгөө ямар мэдээллийг бид нар ил нээлттэй тавих юм, ямар мэдээллийг судлаачдын төвшөнд тавих уу гэдэг маань өөрөө нөгөө юу таахгүй тусдаа бодлогоор яваадаг юм. Тийм. Тэгэхэд энэ бас нэг юм байдаг шүү дээ. Одоо жишээлбэл хадны бичээс үүдээ чи одоо нөгөө юу яадаг шүү дээ. Хуулгаар яваад танах ингээ хадгалж дардсан авна гэсэн үг тийм. Дардсаар аваад хадгалчдаг судлаач нар яг тэрэн дээр юу бич магадгүй энэ чи нөгөө он цагийн эхэнд гадаа шороонд одоо тий цас бороонд ингээд янз бүрийн байдлаар яачихдаг элэгдсэн байлаа гэхэд танаа төвдөр ирээд судалгааны материалаа үзэх юм бол тэнд бол нөгөө дардс дээр бүх юунууд байж байгаа шүү дээ бүр нэрээ тий. Тийм тэр бүтээгдэхүүнийн л одоо нэг нь үл хөдлөх дурсгал гэдэг нь өөрөө нэг дид систем болж явах юм л да. Тэр нөгөө судлаач өөрөө газар дээр нь очиж үзэхгүйгээр тэр мэдээлэлээс ямар мэдээллийг авч болох вэ гэдэг нь өөрөө бас тодорхой хэмжээний өгөгдлөлттэй байх юм болгоныг бид тийшээ бол өгч хэлж чадахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө нарийн мэдээлэлээ бол тухайн байгууллага руу очиж үздэг, ерөнхий мэдээлэл авдаг. А тэр одоо хэрэглэгч юу хүсэж байгаа вэ гэдгийг бид нар бас санал асуулга хэрэглэгчийн зүгээс нь бас тодорхойлоод тэгээд хэрэглэгчд тохирсон шаардлагатай мэдээллийг бид нар бүтээгдэхүүн болгож өгөх гол зорилго л яваад байгаа юм л да. Тэгэхээр бас нэг зүйл байдаг. Хүн болгон өөр өөрийнхөө чиглэлээр юм хүсэх гээд идэг. Тэрийг чинь бид нар бас бүгдэнгийн ингэж бүтээгдэхүүн болгож чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө баг багаар ингээд сайжраа л одоо нэг тодорхой нэг хугацааны дараа
одоо боловсронгуй болох бахаар бид бол энэ 2021-2 онд бол энэ сахим санг бий болох чиглэлээр ажиллаж явчих. Тэгэхээр энэ дээр бас нэг асуулт байна. Та одоо нөгөө докторийн зэрэг хамгаалсан байгаа. Тэгээ та өөрөө одоо тий хамгаалсан дээр зүйлийнхаа талаар нарт хэлж өгөөч. Их чухал зүйлээр хамгаалсан шүү дээ. Уу одоо чухал багтаа чухлаа чухал. Ер нь бол яг энэ соёлын өвийг хамгаалах чиглэлээр бол яг ингээд суур судалгаанууд чиглэлийн судалгаанууд бол Монгол улс жоохон дутуу байгаад хадгалт хамгаалтын чиглэлээр. Тэрийг нээж илрүүлсэн чиглэлийн одоо археологчдын судалгаа бол зөндөө шивэ штэ одоо энэ чиглэлийн улсууд. Тэгэхээр өнөөдрийн байдлаар соёлын өвийг хамгаалах чиглэлээр 3 доктор байна. Яг одоо соёлын хадгалт хамгаалтын чиглэлээр. За нэг нь бол оюун бэлэг гэдэг одоо нэг доктор байгаа. Тэр үлэг чулуун дурсгалыг хамгаалах чиглэлээр хийсэн. За тэгээд хоёр дахь нь би минийх бол энэ Монгол нутагт байгаа Монгол орны газар нутагтэр байгаа энэ түүх соёлын үл хөдлөх дурсгал буюу нөгөө Польшийн хэрэг суур хадны зураг мөрөг гэдэг энэ дурсгалд ямар одоо ийм сөрөг нөлөө хүчин зүйлсүүд эрсдэл учруулж байгаа юм бэ гэдгийг эрсдлийнх нь хүчин зүйлсийг ингээд илэмблээд тэгээд энэ газар нутаг дээр байгаа дурсгал маань өөрөө ямар хэмжээний одоо орон зайд эрсдэл нь байгаад байгаа юм бэ гэдгийг Монгол улс болоод аймаг аймгийнх нь тэр нөгөө газар нутгийн хэмжээнд нь гаргаад эрсдэл бүхий газрыг олох. Тэгээд тэрнээсээ цаашдаа яаж хамгаалах юм бэ гэдэг менежментийн төлөвлөгөөг гаргахад нь одоо хэрэглэгдэхүүн бий болох зорилготой ийм судалгааны ажил, эхлэлийн шинжтэй судалгааны ажил байгаа юм. Ийм чиглэлтэй судалгаа. Тэгээд үргэлжлүүлээд байхад бол дараагийнх нь доктор бол 3-4 доктортай байна. Нэг нь бол нэг мөнх тогоо гэдэг энэ Монголын үндэсний музейд давуу зөвлөлийн эдлийн чиглэлээр хадгалж хамгаалах чиглэлийн Монгол таам болсон доктор байна. За нэг нь бол мэндс доктор гэдэг энэ юун дээр солиурлын хүрээлэнд солиулгын хүрээлэнд бол бүртгэлийн чиглэлээр хийсэн. За гадаад төгссөн яг хүн гэх юм бол Японд яг археологийн олдуур үүнд дотор модон эдлийн чиглэлээр төгссөн оюун тулаг гэдэг доктор одоо манай газрын дараа ажиллаж байгаа. Ийм л цөөхөн яг салбарынхаа өрөнд бол цөөхөн. А тэгэд өөд бол доктор зөндөл байгаа шүү дээ. Ийм л юм байна. Хэдэн жилийн судалгаа вэ? А яг миний сэтгэлийн хүрээнд бол би 1996 онд анх ажилд орохдоо нөгөө түүх соёлын үл хөдлөх дурсгал хариуцсан мэргэжлийн гэдгээр орсон байхгүй юу. Музейн төгсөн мөртлөө нөгөө бол ширх сүрээ бүртгэдэг хатан зурга бүртгэдэг ийм мэргэжлэлтэр ороод тэгээд анх би 96 оноос 99 он хүртэл бол одоо Ахмад настай тухайн үед бол нэг ийм каталог хийх нэг ийм төсөлд оролцох айгуу том юм боломж бүрдсэн. Тэгээд ингээд анх 3 жил сургуулаа төгсөөд ерөөсөө 101-3 сар биш 100-4-5 сар нь бол дандаа хөдөө тэр одоо нэг Ахмад настай гоё сэтгүүлч гонгоржив гэдэг ахтайгаа хамт явж тэгээд архитектийн өрөөлөнгийн судлаачтайгаа хамт шин мэдээллийн базыг цуглуулах явцад энэ одоо ихний хэрэгтүүн цуглуулсан. Тэгэхээр би одоо 20 жилийн одоо судалгаа л гэсэн. За тэгэхээр за тэгээ түүх соёлд одоо тэр сөрөг нөлөө үзүүлж байгаа зүйлс дотроос тэ хилээч бас юу их сөрөг нөлөө үзүүлээд байна. Тийм. Ер нь бол олон улсд бол энэ сөрөг нөлөөл чинь ингээд улс орн бүр янз янзын байдлаар ингээд тодорхойлдог байхгүй юу? За юу гэдгийг одоо Испан тэргээд баруун Европын энэ орнууд бол хөрсний гулгалт үер энэ төр бол маш их одоо нэг байгаль газар жоохон онцгой шатгаалаа тэднэр их нөлөөлдөг юм байна гэдэг ч юм уу. За Японд бол ойлгомжтой газар хөдлөлт гэдэг ч юм уу те. За Монгол улсын хувьд бол бид нар нийт одоо энэ байгалийн болон нийгмийн энэ нөлөөллийн хүрээнд бол 29 хүчин зүйл байна гэж би ингэж судалгаанд авч үзсэн. Үүний 11 нь бол нийгмийн үлдсэн нь бол байгалийн хүчин зүйл нөлөөлөл байна гэж. За ер нь харьцангуй манай Монгол улсын хувьд бол яг энэ нийгмийн одоо энэ хувьсэл өөрчлөлттэй холбогдлолтой улс төрийн шийдвэртэй холбогдлолтой ийм нөлөөллүүд бол асар богино хугацаанд соёлын өвдөр эрсдэл учруулж байна гэж гарч ирж байгаа. За байгалийн салхи малх бол хэдэн мянган жил болсон ч гэсэн маш өчүүхэн хэмжээний илэгдэл хорогдлыг бий болгодог байхгүй юу. Гэтэл нөгөө нийгмийн хүчин зүйл чинь ерөөсөө 5 жил 10 жил дотор байхгүй болчихдөг. Тэгэхээр энэ одоо нийгмийн улс төрийн шийдвэр энэ одоо нийгмийн өөрчлөлтийн одоо холбоотой асуудлыг асуудал дээр соёлын өвийн хадгалт хамгаалтын асуудлыг тавихгүй бол энэ нийгмийн нөлөөлөл маш хүчтэй нөлөөлж байна
гэсэн ийм зүйл гарч ирж байгаа. Тэгээд цаашлуулах юм бол тэгээд уул уурхаа муурхаа гэдэг ингээд тодорхой хувьд нь гараа авчих шүү дээ. Төрөө нөгөө таны ярин дээр гарч ирчихсэн энэ байгууллага маань бараг байгууллагатайгаа та бараг удаан одоо 20 жил гэдэг чинь маш урт хугацаа шүү дээ. Тэгэхээр гол нь энэ яг 90-ад оны үед чи ихэнх байгууллага чи ингээд байхгүй болоод тэ хувьд шилжээд ингээд янз бүр болоод явцсан. Энэ байгууллага ингээд тууштай явсан гэж түрүү ярьсан. Тэгэхээр шинэ байрнд байх орох гэж байгаа. Одоо таныг олж уулзах гэж нилээ юм болсон шүү дээ бид нар чи тэ. Маш завгүй, маш их ачаалттай байдаг юм лээ. Би одоо өөрийгөө завгүй хүн гэж бодсон чи би бол айгүй зовтой хүн байлээ шүү. Тэгээд маш их ачаалттай ажилтныг очиж ажлын байрнд нь бас харж ирсэн. Тэгээд шинэ байрнд орох гэж байгаа. Тэр талаараа та бас гоё байлээ. Тий, ер нь бол альва соёлын үеийг хамгаалахад хамгаалах нь өөрийн нөгөө тухайн улсын хөгжилтэй холбогддог байхгүй. Ер нь бол соёлын үеийг хамгаалах чиглэлээр энэ зориултын барилга, байшин, барьдаг ажиллагаа бол өндөр хөгжилтэй оронд бол маш их одоо өндөр хөгжилтэй орны жишг. Тэгэхээр манай Монгол улс чинь бас хайрцангуу нэлээд одоо их сайн хөгжиж байгаагийн нэг илрэл нь бол яг энэнгээр одоо бус оронд бол харагдана. Тэгэхээр энэ ажлыг явуулахад бид нар одоо соёлын төв өргөөнд 88 оноос хойш үйл ажиллагаа явуулсан байт. Манай одоо байгууллага. Гэт соёлын төв өргөө чи өөрөө маш их олон нийтийг хамарсан олон байгууллага байдаг нийтийн байгууллага шүү дээ. Одоо түрээсээр байдаг тийм ээ. Гэт тэнд бид нар ингээд чулуунуудаа л нөгөө соёлын өвөл асах гэж байгаа нэгэд хиймийн бодис ажилуулахаар бусад байгууллагуудад асуудал үүсгдэг. Дээрээс нь энэ өөрөө зориултын биш учраас нөгөө очин нөхцөл нь бүрддэггүй учраас бид нар бол 2008 оноос одоо газраа хөөцөлдөөд 2010-аас 12 онд барилгынхаа зураг төслийг боловсруулад тэгээд хоёрын яам бас ингээд Япон, Америк, Солонгос хятад очиж бас энэ талын барилгын одоо судалгаа хийгээд ажлынхаа явцад бид нар судлаад ингээд зурулаад төсвөө батлуулангуут 2012 онд барилгын шавн тавьж эхлээд цагаа дунд нь явж ятал чинь жоохон гацаад тэгэнгүүт одоо энэ соёлын яам сая энэ 7 сард өнгөрсөн 7 сард орж ирээд энэ рүү маш хүчтэй анхаарал хандуулад ингээд ковид гээд бас нэг асуудал үүсээд уг нь 11 сарын 26-нд нээлттэй их гэж ялла л да. Тэгт чинь ингээд хоошлогдсон. Одоо цагаан сарын үед ашиглалтанд орохоор ингээд оруулахаар ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ олон процедурын хүрээнд бол шинэ барилга та болж байгаа. Энэ барилга маань бол хангуул дүүрэгт байрлаж байгаа Улаанбаатар хотын одоо Яармгийн буян тухайн хороолтын хоёрын урт талд гэсэн үг. За 8000 м квадрат талбайтай. Энд бол бид нар төрөлцсөн лабораториуд байхаас гадна бол бид нар анх удаагаа энэ байгаль дээр байгаа эвдэл гимтэлтэй чулуун дурсгалыг сэргээн засварлах бүхэл бүтэн чулууны лаборатори студ байгуулсан. Чулуу атсан машин шууд одоо ингээл байгууллага руугаа ороод тэгээ чулуугаа буулгаад тэгээд одоо бид нар хээр хөдөө ажиллаж чаддгүй өвөл хавар намрын одоо цагуудад бид нар бол эвдрэл гимтэлтэй дурсгалуудаа ачиж авчирнгуудаа тэндээ засчаад буцаага зунд нь аваачиж тавих ийм лаборатори байгуулснараа бол маш том онцлогтой. Хоёрдугаарт нь тэнд бид нар энэ соёлын бит ус үеиг өвлө уламжилж байгаа хүмүүстэй ажиллах орчин мини театрыг одоо байгуулъя гэсэн ийм зорилттой тэнд бид нар баяууны судалт мини театрыг байгуулах гэж байна. Харамсалтай нь бол төсөвт маань бол мини театр байгуулах төсөв байхгүй, бид зөвхөн нөгөө хоосон ханыг нь одоо ингээд бий болгоцсон гэсэн үг. Тэгэхээр энэ том одоо үйл ажиллагаа явуулдаг энэ барилга зөвхөн манай соёлын өвийн үндэсний төвийн ажилчид биш, соёлын өвийг хамгаалах төрийн болон төрийн бус байгууллагын л тэнд одоо бужигнж байдаг бүх юм одоо зовлон жаргалаа ярьж байдаг хурлах уу хийж байдаг ийм том талбар гэсэн үг. Ялангуяа одоо энэ археологийн хүрээлэн гэдэг юм уу бусад байгууллагуудад одоо энэ хатгалтын жоохон муу орчинд байгаа олдвор эдлэгийн зүйлсээ манай энэ доотлын сан мөргийн өрөөнүүдэд түр одоо хатгалах маш их олон археологийн олдвруудаас гарч ирсэн олдвруудыг тэнд нэгдсэн журмаар хатгалж одоо судалгаа хийх гэсэн ийм одоо том одоо бүтээн байгуулалтыг бол тэнд хийсэн. Тийм учраас энэ бол одоо түүхэнд одоо бичигдэхүйц бусад улс оронд Монгол улсын чинь яасан их соёлын өвө хамгаалж хийлээ ямар сайн ажиллаж байна гэдэг одоо шилбэл манай Японы зарим нэгэн түмш бол ингээд баяр хүргэе гэж байгаа байхгүй. Тэгэхээр бол ийм сайн одоо ийм фишигтэй ийм ажил болсон гэдэг бас хэлэхэд бол таа. Тийм байх. Үнэхээр тухай яалтчгүй энэ чухал салбар бид нар хамгийн үн цэнтэй хамгийн чухал анхаарах салбар энэ өөрөө мөн шүү гэдгийг илэрлэл бол тэр танаа байр судал байгаа байхгүй. Тэгээ дотор нь тэр хүмүүсийн одоо тийм
одоо тийм бүтээн байгуулалтуудад явагдана. Тэр дундаа одоо цагийн бит бас өв тэгчтэй л бодод байгаа байхгүй. Маш олон өв тэгчт манай нэвтрүүлэгт оролцсон нилээ хэдэн тий. Тэгээ тэднэрээ бас ингээд цаашаа бид нар бас өвтудаан тий одоо таслахгүйгээр тий тасралтгүйгээр л одоо хөгжүүлэх тий тэр нь бидний бас үүрэг юм байна гэж бас бодод байгаа. Тий. Тэгээ ер нь бол бас хилдэг штэ тий өв соёл байхгүй бол үндэстэн гэж хаа байх үлээ гэдэг тийм ээ. Тэгэхээр Монголыг монгол чигээр нь онцлогтойгоор тодорхойлж байгаа тэр зүйл маань бидний энэ өвлөгдөж уламжлагдж ирсэн агуу их түүхээс тийм ээ. Одоо өв соёл болж үлдсэн эдгэл хийн зүйл баримтууд нь бид нарт байна. Энийга бид нар ингээд харин ч ийм байгууллага байгаад би бас давхар багийда баяр хүргэмээр байна. Бид нар нэг үе аюутнууд өдий болтол ингээд доктортой таад тийм ээ өнөөдрийг хүртэл энэ одоо шинэ байранд нь ортол нэг хоёрхан өрөөл байр байсан шүү дээ соёлын төвд гэсэн том байшин болгочих юм чи нэрөө сайн байна баяр хүргэе. А тэгээд дээрэс нь юу гэхээр бас энэ олон улсын байгууллагуудтай хэр хамтарч ажиллаж байна. За ер нь бол мэдээж хамтан ажиллагаа бол тодорхой хэмжээнд бий. Жишээлбэл бид нар Америк нэгдсэн улсын элчин сайдын яамд иргэдэх түүх зүйлийн дурсгалыг хамгаалах сангаас уран зургийн галерейн шатсан та холбогдуулаад хоёр ч удаа тодорхой хэмжээний жижиг төслүүдийг авч байсан. За яг Япон, Солонгос гэдэг улсуудтай бол хамтарсан ийм жижиг жижиг судалгааны ажлууд бий. Гэхдээ сүүлийн жилүүдэд бол жоохон зогсонгүй байдалд орцсон. Энэ маань бас жоохон миний бас анхаагүйч бас байгаа бах. Гэхдээ би юу хэлсэн гэхээр урд барилгаа барина гэдээ би ч одоо баг худалчинд 10 жил явчихлаа шүү дээ. Одоо үе үеийн л одоо юу гэж ярьдаг байсан. Тэгээд эрэнгүүт энэ барилгаа барьчаад тэгээд контактаа нэг жоохон хүчтэй болгоё. Манай Монголд ирээд бид нар бол нэг юм joint хамтарсан юм лабораториудыг тэнд бид нар одоо өндөр хөгжилтэй улс орнуудтай бий болгоё гэсэн бодолтой байгаа юм. Жишээлбэл одоо юу гэдгийг Япон Монголын хамтарсан ч юм уу, Монгол Японы хамтарсан ч юм уу, Монгол Туркийн хамтарсан, Монгол Хятадын хамтарсан, Монгол Солонгосын хамтарсан гэдэг нөгөө өвмөн өөрө дотор төрөл төрлөөр ангилагддаг байхгүй юу? За модыг аль чиглэлээр юм, цаасыг нь аль чиглэлээр юм гэдгээр ийм нэг лабораториудыг байгуулъя гэсэн бодолтой одоо соёлын яамтайгаа ажиллаад ярьж байгаа. Тэгэхээр бол хамтын ажиллагаа бол сайн ч дунд зэрэгэл. А ер нь одоо гэхдээ энэ бол цаашдаа чиний болон танаа хамт олны тий бас бас төлөвлөлттэй бас байна гэсэн үг шүү дээ. Ер нь гэхдээ бас цаашдаа ер нь юу хийхээр төлөвлөж байгаа талаараа бас нэг жоохон дурдвал. Оо том мөрөлттэй шүү дээ. Манай одоо байгууллагын мөрөлт чинь бид нар 2015 оны үед манайш 2017 онд соёлын өвийн үндэсний төв болсон байхгүй юу? Өмнө нь соёлын өвийн төв гэчихээр нөгөө сумын соёлын төв ч юм уу юу ч юм хүмүүс ингээ андуураад байдаг. Үндэсний төв болоод ирэхээр одоо ингээд аранк нэг ирмэн арай жоохон гайгүй болоод тэгээ бас үүрэг хариуцлах нь бий болоод онцлог нь бол зүгээр хүний нөөц мөөц дээр л асуудал үүсэх болохоос биш улам үйл ажиллагаа нь илүү болсон. Одоо мадар чи 35 хүн ажиллаж штэ. А бид болохоор 2050 он хүртэлх байгууллагынхаа вижн стратегийг бол гаргацсан явж байгаа. 2050 онд бол манай байгууллага нэг 139 хүнтэй. За Төв Азийн гэдэг юм уу 100 хот Азийн хэмжээнд хүлэн зөвшөөрөгдөхөөс олон улсын хэмжээнд хүлэн зөвшөөрөгдөхөөс ийм соёлын өвийг хамгаалах төв байна гэсэн нэг юм амбиц л явж байна. За стандарт сайхан юутай юм те. Стратегтэй явж байна. За хэдүүлээ асуулт байвал үзэгчдээсээ асуулт авч болохгүй. За тийм асуултаа нэг яваа те үзэгчдээ асуулт байвал ганц нэг асуулт аваад за шеэр хийж байгаа шеэр хийж байна. Энэ код захиралтай амжилт хүсье. За. А тэгээд энэ бас юу ягаараа соёлын өвийн чиглэлээр суралцж байгаа оюутнууд их байгаа. А мөн түншлэн одоо яг энэ археологи судалгааны чиглэлийн бас олон ажилтнууд оюутнууд байгаа. Энэ лайвыг цааш нь шеэр хийж түгээгээрээ а мөн энэ талаар мэдээлэл авахыг хүссэн хүмүүс маш их байгаа учраас бид нар бас энэ юугаа лайваа сайхан хуваалцаад явчихын шүү. Эхнээсээ бол шеэрлсэн. Гэхдээ дахиад цааш нь шеэрлэх үү. Тий, хэлж байгаа шүү. За тэгээд хүмүүс аа олцоо амжилт хүссэн юу ирсэн байна? Чатад ирсэн байна. За соёлын өв хадгалалт хамгаалалт бүртгэн баримтжуулж байгаа баримтжуулалтын талаар цогц мэдээлэл өгч байгаа танд маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье гэж Наран гэрэлд Башка гэд ийм хүнээс ирсэн байна. Ерөнхийдөө бол хамт олонд баяр хүргэе. Дэлгэрэнгүй сайхан
мэдээлэл өгч байгаа гэсэн юм байна. А тэр юу яаж штэ Солонгосоос настаа мэдчилгээ өргөж шүү. Баяр хүргэе, амжилт хүсье гэд бид нэр. Аа баярлаа. Тэгээ хамт олонд нь баяр хүргэе гэсэн ийм талархлын болон амжилт хүссэн ийм мессежүүд ирсэн байна. За тэгээд өнөөдөр сайхан үр дүнтэй ярилцлага боллоо гэж бодож байна. За тэгэхээр ихэнхэн дандаа танд амжилт хүссэн таны одоо энэ одоо таслахгүйгээр тэ энэ хүнд хэцүү нийгмийн нөхцөл байдалд тэ шантрахгүйгээр тууштайгаар тэ Монгол хүний нөгөө барьсан бол тэ ярьсан бол ярьсандаа бүрдэг тэр одоо тэ зам төрөх тэр соёлыг байгууллагата бүрдүүлж байгаа эрхэм хүнд тэ одоо их бат доктортой тэр дундаа маш цөөхөн байгаа докторууд юм аа нэг болж байна тийм ээ. Тэгээд одоо соёлын одоо салбарт тэгээд ирээдүйн хооч үедээ одоо зайшгүй таны төрөө хэлсэнтэй нэг малчинч бай, нэг ажилтанч бай, нэг одоо ажилжуулч аялаж ирж байгаа хүнч бай. Тэр одоо хүндэтгэх, тэ? Хүндлэх, тэр соёлын өвөө хүндлэх гэдэг зүйлийг дотроо бий болох хэрэгтэй шүү. Яагаад гэвэл ийм олон хүмүүс ажиллаж, тасралтгүй ажиллаж байна. Тэр дундаа одоо цаашаа ирээдүйн 2050 оныхон төлөвөө тавиад маш том лаборатори, тэ? Олон улсын лаборатори, тэ? Одоо археолог, палеонтологийн одоо тэ музейн чиглэлийн, өвийн чиглэлийн дэлхийд танигдсан тэр одоо маш сайхан байгууллага одоо бий болгохоор хичээж яваан байна шүү. Тэгээд та бүхэн одоо бидний урилгыг хүлээж авсан танд маш их баярлалаа. Өнөөдрийн маань нэвтрүүлэг одоо ингээд өндөрлөх жагсаалт өгч байна оо. Оо за за баярлалаа. Бас энэ нэвтрүүлэгтээ одоо урьж оролцуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээ одоо энэ яриа маань бас хүмүүст таалагдсан болов уу гэж одоо найдаж байна. Бас ингээд юунаас үзэхээр бол бас таалагдсан юм шиг байна. Тэгээд баярлалаа. Та бүгд ажилд амжилт хүсье. Тийм, тэгээд бас монголчуудад хэлмээр одоо тий өөрийнхөө ажил төрөлтэй холбоотой тийм уриалж хэлмээр зүйл авах. Бас манай нэвтрүүлгийн одоо юу чам одоо юу гэлээ? Хэлээд нэвтрүүлгээ өндөрлсөн дээр баха. Аа за за бас боломж олгож байгаа юм байна шүү дээ тийм ээ. Боломж олгож байгаа байхгүй. Та юу гэж хэлмээр байна? Баярлалаа. Тэгээд мэдээж өнөөдөр Монгол улстаач амьдарч байгаа дэлхийн дээр одоо дэлхийн бус улс орнд амьдарч байгаа энэ монголчуудын болов сэтгэл санаа болов угаасаа л Монгол гэсэн энэ одоо эх орон руугаа татагдчих идэг. Юу гадаадд байхгүй одоо Улаанбаатар хотод байгаа бид нар чинь одоо бас зарим нэгэн тохиолдолд хөдөө гадаагаа явах их сонирхол байдаг шүү. Тийм учраас энэ одоо их сайхан энэ Монгол эх орноо гэсэн, Монгол өв соёлоо гэсэн энэ одоо юу маань одоо сэтгэл болвол одоо Монгол хүн бүрт байх ёстой л нэг одоо нандин юм сэтгэл шүү. Энийг одоо бүгдээрээ харин улам илүү одоо үр хүүхдтэй өвлүүлэх. Ягаад гэвэл үр хүүхдүүдийн маань ирээдүйн цаг үе бас зарим нэгэн тохиолдолд Монгол улсынхаа соёлын өвийг сайн мэдхгүй бүдгэрэх шинж тэмдэг илэрч байгаа учраас энэ одоо үр хүүхдтэй энэ Монгол улсынхаа соёлын өвийг өөрсдийнхөө мэддэг чаддаг одоо болцлогын хүрээнд танилцуулж байх соёлын өвийн холбогдлолтой түүх холбогдлолтой ном зохиолыг уншиж байхыг одоо үр хүүхдэдээ сургах гэдэг ингээд ийм сайхан урайлгыг л одоо өнөөдрийн байгаа цаг үедээ болоод ирээдүйн хойч үедээ зааж сургах талаар бүгдээрээ хамтарч ажиллая л гэсэн ийм урайлгыг л одоо хэлээд та. Тэрнээс ямар манай байгууллага руу тэгэрэ мэгэрэ гэлтэй нүш тийм ээ. За баярлалаа. Агаалаа. Тэгээд энэ бидний чадын ядан хөргөж байгаа лайвыг маань үзсэн сонсогчдоо, үзэгчдтэй гялаалаа. Өнхөнд зочиндоо бас талархлаа илэрхийлье, цаг зав зориулсанд. Тэгээд ерөнхийдөө шеэрлэрэ гэдэг үгээ дахин хэлмээр байна. Цааш нь түгээгээрээ. Тэгээд хідүүлээ. Энэхүү өөрийн өв соёлоо одоо хамгаалах, хайрлах, түгээх энэ бүх юмд хамтдаа оролцъё. Ингээд та бүхний минь ажил үйлс өндөр байх болтугай. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баяртай. За баяртай.